그 기름이 있었지. 늘 낫다 하면서 밥 싸고 있지. 낫다. 그 다고른 팟캐스트 스펙서스티 쇼. 야무로 거인비 어떤 야무른 게 어떤 어떤 비미 훈문대 고쳐주러가. 지금 아르츠 아르츠다. 멍청이들 아르츠다. 대구시한테 이래서 저렇게 아파졌거든. 그 비슷한 훈문대니 대를 듣고 있지. 비는 그 타워들 아저씨 다 가서든지로 훅투다 와 리스트시야 비들. 미쳤어 내 믿고 있어. 치트친 봤어. 훈문 수가이게 나왔다. 대체는 나라질링 몽골이야. 아, 바르트 쇼. 다 압스트랙트가 몽골초 сонсох юм бол юу яах вэ гэдэг. Зураг авахгүй гэдэг. Түвшээт. Бай юу хөвдөө өгсөн. Майн одоо тийм юм юм ичээ тийм. Та юу өгсөн гэдэг хүний уур гэдэг. За эхэлх үү. За тэгээ. За ингээд Төвшөөгийн подкаст эхэлж байна. За тэгээ Төвшөөгийн подкастыг сонгож сонсдог та бүхэндээ маш их баярлалаа. Төвшөөгийн подкаст маань дотроо одоо ирчүүд ийхүү ярьсан байдгийм гэдэг бас нэг булантай болсон байгаа. Тэгээ энэ буланд маань бол Америк нэгдсэн улсаас манай очроо Австрали улсаас миний амдаа төвшөө маань оролцдог байгаа. За тэгээ миний би Стокгольм хотоос ингээ оролцдог байгаа. За бүгдд нь энэ өдрийн минь төргийа. Энэ өдрийн минь төргий. За энэ өдрийн минь өнгөрсөн ч гэсэн баяр наадмын минь төргийа. За сайхан наад цугасна уу? Оо сайхан наадлаа. А наадам болоод бас удаагүй байгаа учраас тухайн болсон газараа ер нь наадамд оролцсоо. Тэнд байгаа монголчууд маань наадмаа хэрхэн яаж тэмдэглэсэн бэ гэдэг талаар давчхан мэдээлэл өгөөд тэгээд шууд подкаст руугаа оръё тий. За, юунес Америкаас эхэлэх үү? За, тэгээ манай энд наадам их сайхан болсон. За, нэг ойролцоогоор нэг хараг нэг миний нэг баримжаагаар 400-500 хүн бол ирсэн баха. Оо за. Аа. Тэг, милээ хүн болсон. Манай найз байрлалсан. За. Төрүүлсэн. Вау, за. Тэг, их сайхан наадамсаа. Энэ жилийн наадам. Тэг. Зээ, ер нь жил ер нь тэгэл улам өргөжөөл вэ нөө, тий? Тэг, өргөжөөл. Ер нь бол зохиогч байгаа газар нутгийн илүү гоё болоод тэгэл улам сайжраад. Аха. Танайх яа дээ хотхоттой тустай ирчтэй юм уу? Эсвэл тий, олж байгаад нэг газараа ирдэг юм. Уггүй уггүй, одоо жишээлбэл энэ чинь Сан Франциско Бэй Ариа гэдэг энэ чинь Бэй Ариа дотор өчнөө хот байгаа шүү дээ. Тэгээд эдгээр нийлж агаад нэг юм, Лос Анжелесуд нэг юм, Чикаго нэг юм, одоо юу гэдэг ингээд бүгдээрээ нэг нэгдэх юм. Нийлж агаад бол хийхгүй, яг хот хоттоо л тэгээд бүндө цуглаад хийчтэй. Хуушуурны очрол дийлдэхгүй байлаа. Бараг 4 цаг гаран очролж ийж, очр захичиж нэг хуушуур олж ийдсэн. А дараачийн наадмаар байх юм бол хуушуурны бизнес хиймээр нэг санагдсан. Тэгээ. Хуушуурны хомсдол бол амар эсэ юм жил төрүүлжлээ нэг бол. Нэг хуушуур хідээр автгийн. Нэг хуушуур чинь 2 доллар байсан баха. Тэгээ сүүл рүүгээ 2.50 боллоо гэсэн сураг тавигдаад. Оо зай зай. Түл бас үнтэй зарагддаг юм биш үү те. Тэгээ 2 доллар гэдэг чинь баяр 6 яг юугэн яг доллараар нь яг эндээ ингээ бодгоч бас гай. Монгол мөнгө рүү шилжүүлэхээр 60,000 доллар 60,000 төгрөгөөр баг 50,000 төгрөгөөр нэг хуушуур авчихсан шүү дээ байх. Танаа наа чи нөгөө олон наадам болдог учраас нэг хотод наадам төрүүлсэн бүх дараагийн хот руу очиод төрүүлээ яваад гэж болох юм бэ те. Болно. Манай найз бас сая ингээ явах гэсэн. Гэтэ ихэвчлэн Америкийн наадмууд ер нь бол нэг өдөр Аа бас бүгдээрээ зохиогоод тий. Тэгээд заримуд нь болохоор маргааш нь зохиогонгууд чинь эсэж очих чинь боломжгүй болчих, амжихгүй болчиход байна. Тэгээд заа шиг эндээ сайхан наад тийг. Тэгээд тэрс. За Австри наадам хэр болов? Одоо энэ жил би наадамд өстой явж чадсангүй. Манай хажуутлын Линзгээд хотод зохион байгуулсан байлээ. Оо за. Урдан жил бас тэнд болсон. Урдан жилийнхэд би очив. Айгүй гоё болт юм байлээ. Тэнтийн залуучууд нэг холбоотой. Тэгээд тэр холбооныхоо нэрнээр зохиосон уу? Яг залуучууд нь өөрснөө зохиосон уу? Яг бидний үе тэнгийн нэг хэдэн залуучууд байгаа. Тэд нэг аягүй зохион байгуулд юм лээ. Ингээд тойруулаад юм асар гэр мэр барьцсан. Тэгээд одоо хүмүүс нь суулцаагаа тэмцээн уралдаан зохион байгуулаад шагаа харваа. Ном сум бүх барилдсан. Тийм, тэгэл одоо хуушур муушур Урдан жил би нэр 5 цулын хуушуур ийдсэн шүү дээ тэнд. Та. 5 цулын хуушуур л ийдсэн байсан шүү дээ. Тэр ихтэй гоё юм болсон. Айгүй гоё юм билээ.
Энэ жил ажил яагаад арай л амжсангүй. Тэр хагас бүтэнсээр намардаг. Тэгээ тав дахь өрөө гарч яваад хагасанд наадмна. Тэгэл наадчаа тэгээ буцааж ирээ. Тэгэл ядарч хулуу гэж одоо хүүхдүүд мөхдүүдтэй явахаар. Тэ хоёр хоног болохоор ч тэгээ ашиг шиг шүү дээ. Тэгээд энэ жил арай л болсонгүй. Хуушур хідээр зардаг. Тэр өргөн дэлгэр сайхан. Энд дүү 1.50 гэж хэлсэн баг шүү, 1 ширхэг. 1 евро 50 цент. Тэгээ ер нь бол хавцуу юм байна. Тэгэхээр баг доллар руу шилжүүлвэл 2 доллар баха. Ер нь тийм л юм. Танаа наагурч хийд байдгийн. Манай энд чинь 15 корон гэж байгаа. Тэгээд нөгөө бүр олдоц хомсдол үсээд ингэхээр бүр 20 морилуу төгөж очтдаг гэж байгаа. Монголоор хэдэн дөрвөлээ? Тэр чинь за 200 сүулт чи 270 та байсан шүү дээ 1 корон чинь. Тэгэхээр чи одоо хэд тэмтэй? 270 юу нь хийдэг нэ? За хэд байсан? 10 хэд байсан? 20 короноор л бодоод үзье л та. 74. Ер нь бас ялгааг байгаа. Тэгэхээр нэг юм нэг үнийн юм бол нэг барьцдаг юм байна те. Ер нь орон орон сонир юм. Тэгтэл наана бол хямдхан энд болгондоо болж байгаа. Тэг хамгийн сонир тэр наадмын хуушурыг чинь нөгөө ингэж энэ шивэд өчөө амар иддэг. Тэгээд очролцоо зогсож байдаг. Тийм ер нь хуушур айгуу сайн байдаг. Хуушур ч гэсэн ер нь хуушуранд айгуу дуртай байдаг шээ. Хуушур бууц хоёрыг бол ер нь татгалзахгүй иддэг шүү. Тэгээд энэ жил шивэдийнхэн наадамд анх удаага бүр айгүй нөсөр олон бүрэлдэхүүнтэй одоо наадмалж үзлээ. Одоо тэгээд нөгөө том майхантай бид нар очоод бараг 15 6 тэгээд нөгөө найзууд эдэр нэмэгдээ бараг 20 орчим болсод цуглаад. Хитэн бүх цодоглоо. Оо энэ чи 32 бүх хөлөө дээ. 32. Тэгээд энэ жил шинээр Монголоос ирсэн хүн төрүүлсэн. Тэгээ нөгөө шинэ хүн төрөх наадамч аа их гоё дуртай байдаг юм биш үү те ер нь бол аа тэр нь бас барилтгал хүн биш үү тийм мэдээч нөгөө Монголд юу сумын цолтой тийм сумын зам билүү сумын нарчин билүү тийм цолтой бүх байсан танаа наагурч улсын цолтой хүн байхгүй юу улсын цолтой хүн би хөдөө мөдөөгөр байдаг гэж сонссон гэхдээ би мэдэхгүй тийм үү Америкт бол байгаа үстэ очроо Манай найз л сая хамгийн том цолтойс аймгийн хурц арслан даа юм гээд. Тэр хамгийн дотороо л байгаа юм байна та наа чи. Тий. Нөгөө хуучин сүхбат цаа маань чинь бас байсан шүү дээ наа чи. Ноо инээдэг сүхбат гээд талигаж болчихлоо. Том сүхбат гээд. Тэр чинь бас Америк. Тий, том сүхбат чинь Америк л байсан юм билээ шүү дээ гэсэн. Тэгээ би одоо энэ Америк руу л их улсын цолтой бүх мөх байдаг. Наадмын их гоё болдог аа. Тэгээ бас Солонгос бас байгаа. Аа Солонгос нэрээ бас байж магадгүй тийм. Солонгос улсын цолтой бүхчүүд бүр очдөг юм гис. Тэгээд нөгөө байр өндөртөө өдөрч байдаг болохоор тэр юм болов гэж бас хүмүүс ярьдیں۔ Аа тийшээ ч баг нэгсээд очиж барилдчмаар юм шүү. Тэгээд эдэрч Солонгос руу болоо байр өндөр байдэн гэсэн шүү. Бас хэдэн долларч гэж яригадаг байв. Тийм. Аа за түүл нэрээс тэ дими явахаар наадмын дараа ч юм уу өмн ч юм уу. Аа. Солонгос руу очиод нэг барилдвал барилдцдаг юм байна тий. Тий. Тэгэл ч Монгол ер нь бол наадмын өмнө болоод байгаа ш. Тий. Тий яг Монгол дахь наадмын өмнө. Монгол дахь наадмын өмнө болд тий. Наадам болоод. Тий. Солонгос руу чтэй Америк танах уус тэгсэн үү? 10 минутаас өмнө. Тийх ба. Аа. Тий юм бай. За. Монгол дахь наадам ямар санагдав энэ жилийн наадам? Үзсэн үү? Би нээлтийн үзсэн шүү дээ. Цаг гарангийн бичлэг YouTube дээр байсан. Аа, ямар санагдсан дээ? Гоё л байсан. Жил жилийн нээлт үзэхэд надад бол гоё л байдгийг хүмүүс тэгэл энэ ч тэгсэн байна, тэр ч тэгсэн байна гэж тэгээд тэгээд одоо жил болгоно л тхийн шүү дээ. Тэгээд хүн чинь юмд ханах юм биш тийм ээ. Надад бол дайгуу сайхан санагдсан шүү дээ. Тэр чинь нөгөө гадаадын жуулчд их ирж байгаа. Яг нөгөө нэг түүхийн юм аа баян үзүүлдэг нь жоохон олон давтагдсан байж магадгүй л жил болгоно. Тэгтэл тэр чинь бас Тэг зүгээр ингээд харахад л тэрийг бэлтгэх гэж маш их ажил орж байгаа хэрэг би бодсон шүү дээ. Тийм тийм. Одоо тэр нэг ажилчин ангийн хувцастай тэр нэг мөрөвчтөө өмдөдтэй хідэн ч хүн гараад ирв. Би тэг их нэртэйгээ ярьж ийсе. Одоо энэ ганцхан мөрөвчтөө өмдгийг ойход л энэ бас нилээн божигнуулах юм байна та гэд. Тийм. Тийм. Тэр чи зөндөө зардал орж байгаа. Тэр нэг газар тэрх гоё юм ийсэн байлээ шүү дээ. Нэг юм дэвсэн байв уу яав? Дэвсэ лөө. Тий. Даав уу юу тэр? Тийм гэсэн. Тэгэл ингээл татал татж аваа солигдоол идэг доотлоо.
Тэгээ манай эхнэр л тэгээд ирсэн. Тэр тэгээд нэг юм цаана нэг юм одоо майхан маягийн юм дотор л хүмүүс сууцсан л татаад байна уу? Эсвэл тэнд машинаар татчих юм уу? Тэг. Манай эхнэр тэгээд энэ наадмын хамгийн хэцүү ажилтай хүмүүс ийтер байна. Юусе харагдахгүй тэгээд тэр хар алуунд ийм битүү юм дотор сууцсан тий. Тэгээл нөгөөхөө татаал тэгсэн чинь доороос нь гой гой юм нэг зураг мураг хэмэ гарч ирээд тэр бас их гоё санагдсан ш нэрэ. Очроод ямар санагдсан нэрэ? Оо гой санагдсан, гой санагдсан. Тий. Яаж гэвэл энэ жилийн найруулагч чинь солигдсон тийм ээ? Нөгөө цогоох найруулагч тий. Төрүү жилийнх чинь болохоор тий. Гой эсэн гой эсэн. Надад ч бас дайггүй санагдсан л да. Гэтэ яг хуу жоох одоо нөгөө жил болго үздэг болохоор тэр юм уу? Нэг жоох хөтөлбөрөөр шинчлэх юм уу? Арай нэг нөгөө хүмүүс айгүй их тэгжэлсэн шүү дээ. 21-р зуунд амьдарч байгаа юм чинь нэг жоох технологитой холбосон ч гэдэм юм уу? Тийм байх хэрэгтэй. За тэгээд тэр сүүлийн оройны шоу бол авах юмгүй байсан гэдэг. Тэрийг харсан бас авах юмгүй л байлээ л дээ. Артлын дэлгэц мэлгэц нь ажиллаагүй, гэрэл мэрэл нь асаагүй тэр гэх юм. Яг нь шүүмжлэх юм бол байсан. Тий. А гэхдээ надад нэг ID яваад идэг байхгүй одоо өнгөрсөн жилийн наадмаас эхлээд тэгээд тоёртоос энэ талаар санал авъя гэж бодоод байгаа. Энэ наадмын энэ одоо наадмын тэмдэглэлтийг энэ баяраа миний бодлоо Данда энэ Улаанбаатар хоттой биш. Энэ 21 аймагаар тойрч хийдэг байвал одоо ингээд нөгөө одоо суумо бөхшиг те. Тэгэх юм бол манай энэ аймагуд айгүй сайхан хөгжих юм болов уу гэж би боддөг штэ. Гэхдээ ядч ил аймаг аймагтай нэг гой цэнгэлдэг хүрээлэнтэй л болох юм болоо та гэж бодод. Тэ тийшээгээ дид бүтэц хөгжин, тийшээгээ зам нилээн тавигдэн. Тэгэл одоо жишээ нь энэ жил Улаанбаатар хотод яалаа гэхэ. За дараа жил Төв аймаг нада наадам болно гэхэл тэгэл нэг шилжи явдаг цомч гэдэг юм уу те тэгэнгүүтээ нөгөө Төв аймагт 365 хоног наадамдаа бэлддэг тэгэл те чи чи одоо олимпиад яаж 4 жил бэлддэг үлээ яг тэрнтэй адилхан цэнгэлгээ гой застдаг морь уралдах талбайгаа бэлддэг за тэгээ тийшээ чи жуулч түлээж авах те хотелудаа бэлдэн инэ тэрэ гэл ингээд тэгээ дараагийнх нь одоо яг те арай нэг өөр одоо Сүхбаатарын аймаг руу ч юм уу ингээд ингээд явах юм бол ядаж л манай Улаанбаатарт байгаа жуулчдаас илүү Улаанбаатарт байгаа усуд маань тийшээ очиж тэнд нэлээд орлого оруулж тэр аймаг нэлээд бас дэд бүтцэн хөгжих юм болов уу гэж би бодсон. Энэ тал дээр та хоёрын бодол юу гэж? Тийм шүү. Тийм шүү. Ирээдүйд ер нь бол тийх л байна. Одоо бол тэгээд яалтж байхгүй нөгөө төсөвдөө баригдал. Наадмын төсөв чи энэ жил 3 тэрбум төгрөг болсон гэдэл лөө. Тий, ядаж тэр 3 тэрбум юм уу? Өөр газар очив. Тэр 3 тэрбум ядаж Төв аймагт орсон байсан бол гой цэнгэлдэхтэй олчих байхгүй. Надад л тийм санагдсан. Тийм. Тийм. Тэ нэг гой цэ. Тийм шүү бас ирээдүйд бол ер нь бол тэгэл байх л та. Тэ төвшөөрийн хилдэг юу бол гоё л юм байна. Тийм. Тэгэх юм бол ядаж л одоо ингээд жил болгон нөгөө ингээд нэг ижилхэн хөтөлбөрөөр нээлттэй хийгээд идэв ш, тэ. Одоо жишээ нь Сүхбаатар аймагт ингээд нээлт хийлэхэд тэр аймгийнхаа онцлогийг харуулсан, тэ. Сүхбаат тэгэх юм бол бид нар хүртэл очиод хөөх Сүхбаатар аймаг чи ийм гоё түүхтэй юм ш, нээлтнээс нь үзээ мэддэг. Дараа нь олимп шиг л болох гэдэг ш, тэ. Дараагийн жил нь ар ангаад болонгууд хөөх ар ангаагаас бид нар тэр нээлтээс нь амар их юм мэдж аваад буцдаг, тэ. Тийм байх байхгүй надад. Тэгэх юм бол одоо энэ шинээр энэ одоо доороос энэ бас түүхээ мэдхгүй гэж одоо голуулад байгаа энэ хүүхдүүд итэр чинь тэр жил болгоо наадмаараа дамжуулж тэ ядч ил одоо ингээл тэ хинтээ аймагт очиод нээлт хийлээх тэр хинтээгийн тэр нээлт болстой амар нээлт болох байхад тэ Чингис хаанаараа бөмбөгдөл тэ одоо тэгээ Сүхбаатар аймагт миний бодлоор хийлээхэд нээлт болт гэл нөгөө халахын сайн ирчүү тороо байд итэр гэл ингээл хэвээр солиорулж өгөх болов өтэр гэл надад бүр тэгэж харагдаад байна. Тэгэх юм бол тэр чинь дотоодын арт түмэндээч тэр гадны жуулчс тэр яг л өнөн байх байхгүй яг олимп шиг тийм ээ. Тэгээд одоо наадмын төгсгөлийн одоо хаалтын шоун дээр дараагийн аймагаа зарлаа дараагийн аймагийнхэн засаг дарга нь гарч ирж одоо тийм шилжи явах цомооч юм аваад тэгээд аймаг руугаа очиж 365 хоног бэлддэг. Яа ингүүлс 70 ихс тэ тэгээ нүү аймгийн хүрт тийм ба тэр аймгийн хүрт тэр жилдээ амар ажилттай юм штэ за энэ жил манад наадам цохион байгуулагдана гээл аймгийн ард иргэд хүртэл амар тийм сэтгэл өөдрөг байх юм штэ ингээл жил жонгоо за наадмын тэгээ бүтээн байгуулалт нэг аймаг жил бүтээн байгуулалт хийгээл тэгэл 21 аймаг тойрол тэгэл 20 жил нөгөө бүтээн байгуулалт яана огш
Гэхдээ тэр чинь тэгэл цаашаа хөгжөөл, тэрийг улам цаашаа баяжуулаад явна шүү дээ мэдээж. Тэг нь үст тий. Тэгээд тийшээ чинь замаа сайжруул чин, нөгөө хотелоо гоё болгох чин. Тэг юм бол дараа нь хотод байгаа бидэрт гэсэн тэр аймаг руу очоод амар жуулчлах тэрийг ашиглаж шүү дээ. Айгүй олон давуу тал би олж хараад байгаа байхгүй энэ чинээс. Тэгэл Улаанбаатар хоттой тэгээ хөөх юм тэр нэг цэнгэлдэх хүрээлэн чи яг үндэ бол улсын мэдлэх биш юм байл шүү дээ. Одоо тэгээ шин цэнгэлдэх баринал гээд байгаа тэгээд одоо тэгээ цэнгэлдгээ зассан чинь байхгүй тий улс нь өөрөө хойд өгч гисэн нэг ахトゥ хоёр үйдгийн гисэн шүү дээ. Тэр чинь 52% нь хувийн өмч хэлээ юу гэлээ би саяныг юм уншсан тэр үнэнудлаа юу. Тэгээ нэг ингээд нэг жаггуурс гэхдээ энэ ирээдүйд одоо мэдээж тэр энийг зохион байгуулдаг энэ улсууд надаас мундаг сэрэг толгойтой улсууд байдаг бол миний бодсон л байгаа хэлэх үг ч боддоо шүү дээ. Хөөс нэг бичлэг яваад исэн чинь зүр наадмын нээлтийн гэлөө юунийхэн ш билет нь гэлээ 120,000 нэ. Тэгвэл чи шавийнхын үн 180,000 ч л шүү. Оо тэр чин бүр 220 үрсэн гэсэн шүү бүр. Оо тэр нэг зарж исэн хүнийг барьж аваад цагдаа дөгцөн гээд нэг тэр нэг бичлэг шиг юм яваад байсан. Тийм нэг юм нэрээ сонссон шүү. Тэр өст баналсан тэр нэг зарсан хүн аа. Тэгээд тэр чин ууг нь тэгэл онлайн эдрээр зарж болно. Тэгэхэд яри гэвэл ярих юм их байна уу бай. Тэгээд одоо энийг зөндөө. Тийм ээ. Уулнаас нэр онлайнаар зарчвал хин эндэж хэрэгдлгүү. Тэр чинь нөгөө нэг серверээс нэг л хандаж яадаг ч юм уу тэр нэг зохицуулт хийж бас болох байлгүй дээ. Технологийн салбар ингээд сайхан хөгжчихэд байгаа тий. Тийм эсвэл нэг картнаас нэг төлбөр хийгддэг ч юм уу тий. За за наадмын тал дээр бол миний өөрийн хувийн бодол бол нэг ийм ажиглагдаж харсан шүү л гэж хэлэх гээд. Очроо мань ачиж юу? За чи сүлжээ нураад ирсэ гараад алгуулсан уу? Тийм байна тий. Сүлжээгээ сайжруулах гээд Баа нуу цаач байхгүй. Байхгүй. Так шүү. Одоо ороод ирэх байлгүй. Одоо ороод ирэх баха. За би лам дуудчихлаа. Орж иртэл нь хүлээж авах байлаа. Ороод ирж ах шүү. А дуудчих ин дуудлах. Надад энэ санааг хэрэгжүүлчихвэл чамд ямар санагц? Гой санагц. Одоо чи төвшөч айл аймгийнх үлээ. Сэлэнг. Сэлэнг тий. Сэлэнгэд одоо Сэлэнг хотод Сэлэгч хот гэж явдггүй аймаг гэж явдг. Орхон аймагт орох уу? Одоо яг одоо Сэлэнг аймаг Сүхбаатар сумал гэж явдг. Яг төв нь бол Орхон ч Сэлэнг дотор байдаг гэж яагаад гарсан шүү дээ. Тусдаа Эрдэнэт болж Орхон аймаг болж. Аа тэг л үү? Тийм Орхон ч Эрдэнэт ч Сэлэнгийн дагуул шүү дээ. Дархан хоёр ч юм. Тэгээ одоо Сэлэнгэд энэ жилийн наадам хийнэ гэвэл одоо чамд амар гоё үст дээ. Ер нь бол Тэгээ манай тэнд бас нэг хэдэн жилийн өмнө шинэ студио энэ төр цэнгэлдэх байрсан байсан. Аа. Юу нэг аймаг болгонд л төвд нэг цэнгэлдэх байгаа л бох л да. Тэгэл трийг гоё сайжруулаад янцлаа шүү дээ чи тэгэл. Тэ. Уух одоо дос нэг нарийн судалгаа модлгаа хийвэл тэг болохгүй ч юм байхгүй л бах л да хийв. 365 хоног трийг бэлтэн гэл боталтаа. Тэ. Одоо яг би бол бас сайн мэдэхгүй л байх шээ. Бас тийж хийж дэмжиж чадахгүй юм байна. Үгүй ч гэхээр бас сайхан санаа юм шиг яг дунд дуур нь одоо тэр бүр килол. Бүр килол хаяа. Тэгэл байж ямар л юм байна тий. Манай очроо минь ороод ирсэн үү? Тэр гэхдээ яг нөгөө нэг нөө газар дээр нь яах юм бол бас одоо нөгөө юун тэр нөгөө наатамд бэлдэх байхгүй ойр зуурийнхаа төсөв юуг хангаж чадахгүй байгаа аймагуд одоо бас хэцүү л ахалтай байх шээ. Бод амьдрал дээр бол. Тэг. Яг санаа нөгөө сайхан байгаад байгаа. Гэхдээ эргээгээд тэр аймаг руу бол маш их мөнгө орно шүү дээ. Тэрийг аюулгүй. Уулан ч тийм л дээ. Тэхээс шиг бас гэрлээ сайн шийдэж чадаагүй аймагуд зөндөл шүү дээ. Тэгэхээр харин энийг далимдуулж дэд бүтцээ хөгжүүлэх ёстой байхгүй. Тэгэхгүй бол одоо энийг далимдуулж тэрийг л яриад байгаа байхгүй. Тэ төсөв. За тэгээд тодорхой хүмүүс сонсоод бас цааш нь дэлгэрүүлвэл бас болоод болох л бах тийм ээ. Болоо хэрвээ болгыг бол болно л бах л та. Тэг болгыг юу л уулна болохгүй ч юм уу гэж ер нь бас байхгүй шүү дээ тий. Тийм байна. Тэг юмны бас нэг буруу мууг нь хараал авах юм бол тэгэл хизээч бас болохгүй байх тий. За. За наадмын талаар дочхондоо бол нэг юм байна. За одоо тэгээ үндсэн сэдв рүүгээ орол. Өнөөдөр л гой гой юм бодож олсон байгаа. Тэгээд хинес хэлэх үү? За. Ай чи гоёроо болсон чи хэл. Тий. Гоё юм олсноос л эхэлдэг шүү дээ. Йой. За окей. За нэг ийм болсон.
За. Саяхан нэг энд нэг залуутай яриад ингээд тэр нөгөө наадмын юу юмгээр ингээд яриад байж байгаа. Тэгээд нөгөө залуу чинь нэг жоохон халж малаад тэгээд өөрийнхөө амьдралд нөгөө саяхан тохиолдсон юм аа надад ярихгүй юу? За. За тэгээд тэр ярьсан юмыг би бас тоори одоо ботлыг бас сонсъё гэж бодоод. Тий. За энд чинь Тэгэхээр хамаагүй ингээд ил ярьчих болж гин. нөгөө мэдээж тэр хүний нэр усыг хэлэхгүй л дээ. Зүгээр тэр Аа. хүний ярьсан юм энэ дээр л одоо тэр сэдв тэр одоо сэдв болох гэдэг байгаа байхгүй. Тий. За. За энд чинь нөгөө шивэт чинь монголчууд маань айгүй их нөгөө суши, ресторан, тий. Ресторан нээж ажиллаудаг монголчууд айгүй их байдаг. За тэгээд энд чинь мэдээж ресторан нээн гэдэг чинь ингээд зүгээр за май гал за өнөөдөр гараад маргааш нээчдэг биш. Тэгээд ресторана нээхийн тулд чинь тэр өмч доорож 5 6 жил тэр сүшигэр чинь сурна. Мтэж суши гэдэг хоол чинь Монголоос бол монголчууд биднээс бол хол хоол шүү дээ. Яг үнэндээ бол тий бид нар чинь ямар далаад гоцтой багаасаа суши итэж өссөн биш тий. Нэрээс нь ахуулаад Тий хэлсэн. бүр нойлоос нь эхэлж байгаа аахгүй юу? Манай монголчууд бол за тэгээд сурж байгаа. За тэгээд энэ чинь сурахын сурна гэдэг чинь бүр бест болохын тулд тэр үн чинь доотлон нэг 4-5 жил болвол тэр чинь маш их хөдөлмөрлж байгаа юм. За тэгээд бүр ресторан нэг хэмжээнд очно гэдэг бол тэр хүн амьдралынхаа за бараг л 7 8 жил бараг зарим нь бол 10 жил эдрийг зарцуулсан байдаг байхгүй юу? За тэгээд тэр хүний хувьд бол бараг 7 8 жилийг одоо энэ суши ресторан нэх эхлээд бол мэдээ суши тоогоочоор ороод тэгээл өөрөө сайн сураал тэгээл өөрийн гэсэн бас нэг те үйлчлүүлэгчтэй болоод за тэгээд цаашаа бүр нилээн сурж аваад ресторанын хаахлах болоод те за тэгээд тэрний дараа өөрөө ингээд бичиг баримт маримт осных араас хөөцөл сүрэн байгаад бараг сүүлийн 2 3 жил хөөцөлдөж тэр чинь ресторан нэнэ гэдэг чинь амар их мөнгө болно шүү дээ. Тэгээ. За тэр мөрийг чинь цуглуулад инээ тэр олж иж ресторан нэг юм хөл дээр нь осгоод нээгээд одоо нэг юм юу ресторан ново жигдрээл ажиллаад ингээд байжэтэл саяхан нэг Монгол руу явсан гинэ. За тэгээд чи Монголд очиод хамаатан садантайгаа уулзаагүй байжсэн чи нэг эхнэрийнх нь нэг ах нь нэг жоохон нэг тийм одоо үзэж хардаг ч юм уу тийм хүн нь тэгсэн гэсэн одоо та хоёрын сайхан амьдарч байгаа ах нь одоо жил болгоно л энэ нутгийнхаа нэг бөөдөр очиж та хоёрын амьдралыг даатгадаг. Тэр л та хоёрын амьдралыг ингэ сайхан болгоцсон шүү. Тэр ахтай ёстой гомдоохгүй яваарэ маваарэ гэж захисан гинэ. Тэгсэж ил зүгээр дотороос нь зүгээр нэг юм зүгээр лок гэл бүр уур нүрээл явцсан гэсэн. Хэрвээ тэгэл жил болгон одоо манай эхнэрийн ах нь очиж тэр хүн дээр даатгадаг байсан бол би ингэж тэ сүшиг сураал тий. За бараг л тэр хүний хийснээр бол тэр ресторан нээсэн нь бол тэр ахийнх нь л одоо юу шүү хүч чадлаар одоо нээсэн шүү гэсэн утгатай юм хэлсэн гэсэн. Тэгээд одоо та хоёр тэр ахтай одоо өстой гомдоохгүй яваарам аваарай тэргээ та хоёрын одоо энэ амьдралт их шиг бизнес чи маттайх яваа тэр ахий чинь л буян шүү тэргээ. Тэгээд ийм байж болох уу? Тэгвэл би яах гэж энд одоо ингэж одоо тэ өдөр шөнөгүй ажиллаж тэгээд энэ нэг жоохон олсон мөнгөө цааш нь хурааж тэ энэ ресторан нисэн ингээд тэрийгээ нэг жоохон алмц суулчал надад ярихгүй тэгээд би одоо хөрх юм жаа яриг жоохон сэтгэлээ онгоол өгдөө тэг мэдээж тэрийгээ нөө ихнэрийн сонсох юм бол омт чин гэд ихнэртэй яриаггүй юм шиг байгаа юм. Тэгээд өөрөө л нөгөө хаа Монголоос тээж ирсэн юмаа л нэг ярьж нэг жоохон тайвширж аваал тэгэл ботсон. Тэгэхээр одоо жишээ нь одоо төвшөө Австрид яаж одоо тэг гэрүүлээ тижээж яаж байгаа вэ? Очроо яадаг вэ? Тэрийг бол гадаадад ингэж амьдарч байгаа бидлүү өөртөө бие бинээ амар сайн мэддэг те. Тэгтэл Монголд байгаа монголчууд маань бас тэр болгон мэддэггүй байх гэдэг нь тэр болж гарсан байгаа байхгүй юу? Тэгээд одоо хэрвээ тоорыг хүн хэрвээ хамаатай садаг гэж юм хэрвээ яг энэ үн шиг ийм тохиолдсон бол та хоёр яах байсан бэ гэдэг ямыг та хоёроос асуух гээд. Би бол зөв битий галзуураад. Тийм зөв галзуураад зөв олонтлаа юм. Шууд тачигдлын загнал л та. Угаасаа тийм байх ямарч боломж байхгүй шүү дээ. Харин тийм. Тэгээ ямарч боломж байхгүй. Тэгтээ тэр хүн бол маш олон жил одоо гадаад байгаа дүүгийн минь амьдралгээ тэр хаа байгаа тэр одоо хол байгаа хүн дээр очиж бас ингээд амьдралын даатгаал те бас тэр сэтгэл бас байгаад байгаа бохоггүй те.
Тэгээд яг нэг хүний ихтгэл үнэмшил гэдэг зүйл байгаад тах шиг байна л да. Гэтэ яг гоо би ингэж боддог байхгүй бөө мөргөл одоо шашин гэд бодохоор. За угаасаа нөгөө анх яаж шашин үүссэн гэл нэг ном зомноос үзэхээр ерөөсө хууль гэж байдаггүй. Тэр хүмүүс би бинийг аалж талдаг байсан, хулгай хийдэг байсан, бусдын имийг авдаг байсан. Тэгээ тэрийг болиулахын тулд одоо тийм шашин гэдэг хим юм гаргаж ирсэн гэл бас нэг тийм онл байдаг тий. Аа бас нэг одоо бөө мөргөлийг чинь бас шашин биш гэл тий. Яг шашин бол хүмүүс номлодог, бөө мөргөл бол хизээч номлодоггүй, хизээч ном байдаггүй тий. Гэхдээ ер нь сая яг төрүүлсэн манай аавын бие үүдэл. За. Манай аав харваад. Тэгээд оо эмгэлгээр л явж байгаа юм л да. Тэгтээ л яг одоо тэр хүн ингээд ухаангүй хэвчихэд ээж болохоор дотроо одоо юу гэж бодож исэн гэхээр одоо нэг сэтгэл зүрх нь доторх нэг юм гордлог байгаад байгаа шүү дээ. Тэрний хамгийн эцсийн одоо зогсоол нь л одоо лам бүр болж таарч байгаа гэдэг байхгүй. За одоо нэг оргүйгээс охинтой дээр гээд одоо ямар ямар үг байгаад хэвэл ямар ч юм яваал очий гэл тэ. Тэгэл очиод аим гойд ингээд гэдэг. Тэгтээ хизээч тэр одоо юу гэдгийг лам бүүнэр манаа аавыг босгож ирсэн гэж би бол хизээч итгэхгүй. Тэрийг бол энэ эмчнэр л босгож ирж байгаа шүү дээ. Тэгтээ зүгээр яах юм бэ? Сэтгэлийн юм гэж нэг байгаад байна шүү дээ, тийм. Хүн болгоо сайн байдгийн сайн байдгийн энэ одоо лам юм бөө сайн байдгийн яваад очиг. Зүгээр тэр хүнд тухайн хүний сэтгэлийн юм байна. Тэрнээс биш бол зүгээр нэг бөөд үзүүлэл хүүхэд даваал хүүхэдтэй болол нэг ламд үзүүлэл байшаа аваал тийм. Манайхан чинь зарим бас нэг үүсгэхэд ирсэн шүү дээ. Визэнд орохдоо хүртэл амаас асууна гэл. Дөнгөтл нөгөө лам нь за одоо зүгээрээ гээ нөгөөтөн бариад орсон чинь визэнд гарахгүй чинь. Ерөөсөн хүний сэтгэлийн юм. Энэ өөрөө өөртөө итгэл нэлээ алдарсны шинж юм болов уу гэж би боддоо шүү дээ. Аа тэгтээ шашин одоо юу гэдгийг шашин хитргийг давмгаалаад ирэх юм бол ард түмэн хитрхи мунхаг байл гэсэн үг байна. Тий. Тодорхой хэмжээ шүтэж болно шүү дээ. Одоо энэ Америкчууд хүртэл бол хизээч сүм рүүгээ ороод надад мөнгө өгөөч те. Энийг ингээд өгөөч гэж гоохгүй шүү дээ. Эдэр чинь зүгээр л ингээд сайхан би бинийгээ хайрлаал, дуулаал те. Хүтсэн өдрийг өглөө болгон ингээд нэг зүүн нэг тийм л юм юм шүү. Бид нар чинь болохоор овон дээр хүртэл гарчаал те. Нэг овооны дээж нь таньдаа олцны их нь мандач хэл юм. Мангар мангар юм лээ. Юм л болохгүй юм гоодох те. Тэгэхээр ер нь бол мунхаг ард түмэн л те. Мунхаг ард түмэн л хитрхи их одоо энэ шашин одоо энэ юундэл хитрхи автцсан байдаг юм болов уу гэж бодлоо. Шинжлэх ухаан байхгүй. Шинжлэх ухааны мэдлэг мэдээлэл юуч байхгүй. Тэрэндээ гээ. Би бол зөвхөн хов хүн болоод би хизээч гэртээ бурхан залхуу гэж боддог байхгүй. Үнэхээр миний хажууд хоёр амьд бурхан байх. Би одоо тэр шавар бурхан нарыг авах гэдэг. Дээрээс нь би өөрөө шарын шашин гэдэг зүйлийг уншиж судлаагүй. Би христийн шашин, лалын шашиныг би юу гэнч мэдэж унд судлаагүй гэж би зөвхөн нэг хүний амаар би тэн дээр өөнь сайн бурхан гэсэн ингээд би тэрийг залж хизээч чадахгүй. Зөвхөн яг манай гэрт эвдээ дөрв амьтан байдаг. Тэгэл бол. А яг хөгшөөд ирэхээрээ яг уу тэгж одоо нөгөө шаргын шашингаа судлаад одоо шүтгэж тийм байх байх л да. Тэгээ би бас нэг дээр нэг ярьжсэн ш нь гадаад хүн авсан чинь тэг хоёр жоохон настаа төр дөө хоёр хүн авсан чинь чи ямар танаа монголчууд ямар шашин шүтдэг юм гэдэг би манайхан их хөвчлэн буддаа гэж чи ямар шашин шүтдэг гэсэн надад шашин байхгүй би юм шүтдэг гэсэн чинь тэгдэг гэсэн чи тэгвэл хүүхдээ яаж хүмүүжүүлдэг юм бэ? Тэгэхээр бас яг ингээд зүгээр нь ашиглаж чадах юм бол яг тэр номлолоор хүүхдээ бас хүмүүжүүлж болж байгаа хөөт энэ Америкч. Тийм. Юу ч эдрийн баг одоо 70% нь бүтцсэн өдр баг сүмд очдог тийм. Яг тэр номдлыг бүгдээрээ тэр номыг зүгээр ингээд уншаа шууд сууж идэг. Насан туршдаа хэдэн ч удаа унссан тэр библийг одоо. Тэгэл тэдний тэдгээл унсаа сууж идэг. А үгүйсэхгүй. Гэхдээ бас шүтэхгүй. Харин нэг бол тийм. Бурхныг яг зөв амьдралдаа яг зөв хэрэгжүүл зөв зам руугаа одоо чиглүүлж зөв баримтлалаа болгоод байгаа нь энэ яг энэ одоо энэ Европт байгаа энэ сүмүү те энэ Европт байгаа энэ улсууд юм болов уу би бас хардсан шүү дээ чамтай их санал нэг тий. Итэр чинь яг тэр нөгөө бурханд очиж өөрийнхөө хүсэл мөрөөдлийг хилж те а тэгээд одоо ингээд өөрийгөө ингээд тайтгаруулах одоо тэр сэтгэлийн одоо энэ доктор тэр шанал тэр зөвүүрийнхаа тэр тайлгарлыг тэр пастортай ярьж ингэж дотроо уудална гэдэг чинь эргээгээд маргааш ажилда одоо бүтэнсэн өдөр болгон тэр чинь очиж байгаа шүү дээ. Тэгээд ингэж яа тэр маргаашийн ажилла хийх тэр ирч хүчийг авдаг өөрийнхөө зорилгоо би ч нэрээ ийм зорилготой шүү дээ гэдгээ дахин нэг санах тэр
болцоог нь гаргаж өгдөг. Тэгээд маргааш нь ингээд нэг ирч хүчтэй орох тэр батарейгийн сайхан цэнгэлж өгөөл явуулдаг юм болов. Энэ л яг амьдралын нь юу яг ингээд нэг зөв шүтлэг юм болов гэж надад харагдсан шүү дээ. Тэрнээс үү шид тэр ингээд яг ингээд нэг амар одоо манай бүр шарын шашин чи одоо тэр улсын хурлын тэр засгийн газрын ордны хүртэл өмнө очиод ном зовч захиалгаар очиж уншиж яах шиг тэгэхэр чил тэгэл утгаа алдчихж байгаа л юм харагдаад ирсэн шүү дээ. УСД гаргацсан юм байна тий. Тий. За нэг юм байна. Төвшөөгийн хувьд бол үгүй очрогийн хувьд бол нэмж хэлсэн болсон. Болсон үү тий. За төвшөөд ингүүл ийм тохиол гарвал чи яах вэ? Төвшөөнийг нэг нэг уу хэлээч. Одоо тэгээд нэг ийм би бол ингэж бодод энэ шашны тал дээр ер нь бас нэг жоохон болгоомжтой хандах хэрэгтэй юм шиг байгаа юм. Аха. Би бол ер нь бас мууж явсан үе бол байна надаа. Аха. Мууж явсан үе ч байна, дагаж явсан үе ч байна. Аха. Ганцхан жишээ ийм байгаа юм. Би урдан жил гэрүүлээрээ амарч байгаад нэг Египт гэрүүлтэй танилцаад. За. Хоёр хүүхдтэй ярилцаж явах бид нар буцаж яваад богоонд тэр ярилцаж байгаа байхгүй. Аха. Тэр хоёр бол бид хоёр нөгөө хирис чүтдэг гэдэг. Аха. Тэгэл нөгөө хиристэй магтан дуулаад одоо бурхандаа ингээл бурхантай байгаа учраас л одоо бид нар үди зэрэгтэй ингэж явж ийн мовж ийн гэд. Аха. Тэгээ би тэгж асуухгүй. Одоо хэрвээ та хоёр хин нэг нь хөнгөн өвчин тусах юм бол л яах уу гэдгсэн чи бурхандаа мөргөн ине. Аа. Тэгээ бидэхгүй. За тэгээд бурхан чи тус хэрвээ бурхан тусалж чадахгүй өвчин чи хөндрүүл яах уу гэсэн эмчд очих нь ине. Аа. За тэгвэл тэгээ эмчд очиод эмч чамд эм бичиж өгөөч юм уу апресс хийгээд эмчлсний дараа та хоёр хин баярлах уу гэсэн чи бурхандаа баярлана гэж аахгүй. Тэгэхээр бид тэгс тэгээд тэр эмч юу юм гэсэн. Тэгсэн чи тэр хүний зүгээр л ажил гинэ. Аа. Тэгээд Бурхан чи чамд апресс хийгээгүй юм чамд апресс хийсэн шүү дээ гэдгээр чи. Тийм гэхдээ миний бурхан тэрийг тэгж одоо над руу илгээсэн гэж байгаа тэр хүнийг эмчийг. Аа. Эндээс би юу бодсон бэ гэхээр би бол ийм хүнтэй ийм ярих хэрэггүй юм байна гэж л ойлгосон. Аа. Тэгэхээр тэр хүний маш том ихтгэл үнэмшлийн асуудал байна. Тийм байна тий. Тийм бооц тэр хүн тэрийг л бурхан л тэгж ийн л гэж л ямар ч талаас нь яг бурхан юм гэсэн байна л гэж л өөрөө тайлбарлаж байгаа байхгүй юу ч асуусан. Тэ. Тэгж яхад би тэр хүнтэй ингээд ярих юм бол үл ойлголч л болж дуусах гэдэг байгаа байхгүй юу. Тэ. Тэр сэтгэлийн л юм байна л та ерөөс тэ шууд. Хүний итгэл үнэмш сэтгэл гэлтгүй яг итгэл үнэмшил. Хүн ерөөсөө л бат итгсэн л болвол тэгэл бүх юм л нөгөө нэг одоо чинь миний бүх юм би тэгж боддог байхгүй юу шашны талаар ер нь. Миний юм бүтлгүүтэй л би одоо шашин шүтгүү ингээл яваад идэг. Тэгэл миний ажил төрөл бүтлгүүтэй ч юм уу нэг л буруу байгаад идэг. Тэгж байгаа л миний христийн ч юм уу одоо юу чи ямар ч хамаагүй ер нь би бүгдийг үүсвэл зүйл л гэж боддог байхгүй энэ шашныг бол. Ямар ч хамаагүй юм ингээл шүтэл. Тэгэл тэнгууд л би тэр одоо тэрэн дээр чи одоо тэр их сургаалууд би нэг библ уншиж үзсэн би тэр хүмүүс дандаа тэрний тухай яриад хараа. Тэг би бас сайн уншиж чадахгүй юм байна лээ тэр эхлүүлэл тэр чи юм нэг тохиолдлууд үүд юм шүү дээ үйл явдлууд одоо нэг тохиолдсон тийм сургамжтай юм шиг. Аа. Одоо нэг тийм хайрын тухай ч гэдэг юм уу одоо хүн тус өргөх тухай ч үлээ одоо би сайн бас яг одоо яг христ хүмүүс сонсч байгаа бол уушлаараа би яг сайн мэдхгүй тэрийг нь мартчихад байна. Ямар ч юм тийм тийм сургаалууд тийм үйл нэг босын явдлууд шиг юмнууд байдаг юм л шүү дээ. Аа. Тэр бол бас уншихад гоё юм байлээ. Аа. А гэхдээ би дуусгаж уншиж чадаагүй эхлээл ганц хоёрыг уншичаал тэгэл болцсон. А тий би тэндээс тэгжил бодсон. Хүнд ингээд тэхэр нөгөө нэг тим юм чин нөгөө нэг бүтлгүүдж байгаа хүн тэрний шүтээ тэрэнд итгээд иглэн гууд яг тэр надад ингээд энэ нэрээ би одоо ингүүл тэр сургаалтаа ингээд таарчаад байгаа байхгүй. Одоо би яг ингээд ингэж ийсэн юм байна. Одоо би тэгэл бурхан минь одоо намайг юу байгаа ч те аврал маврал да бахта одоо би одоо ингээд зүв зам руу гоё явь мови гэл Тэнгүү тэр хүн өөрт нь нөгөө нэг итгэх юмтай болохоор өөрт айгүй хүч өгöd юм л та. Өөртөө итгэл үнэмшил төрүүлж тэгээс биш яг үүндээ тэр хүн чинь гараараа л юмыг өөрчлөлөд яваад байгаа хэвгүй болно. Гар толгоо хоёроо. А гэхдээ энэ сэтгэл зүрхэн дотор нь нөгөө нэг бурхан ингэж туслаад байна гэсэн нэг тийм том итгэл ганцаараа биш болчих юм л та тэр хүн чинь би бас тэгж боддог хэвгүй. Тэр бурхантай хоёлаа цуг. Тэгэл одоо нөгөөтхөнд
залбирч малбирд юм уу, одоо итгэж нөгөөдөнтэйгээ ярьдаг ч юм уу, яадаг ч юм дотроо тий. Тэгэл тэнгууд нөгөө нэг ганцаараа биш, хажууд нь нэг хүн байгаад байгаа, бухан надаа байгаа болохоор би одоо энэ хийж чадна гэж өөрийгөө хуцалж тэгэл буцаж амжилтанд хүрдэг юм уу, сайн зам руу ордог ч юм уу яад юм. Тийм болохоор хүний их том ихтгэл үнэмшлийн л асуудал юм шиг байна. Тэгэхээс биш тэр одоо Библийг уншихаж гэсэн тэр чинь дандаа л хүний амьдрал дээр тохиолддог тохиолдлуудын сайн сайхныг түүгээд бичсэн юм шиг те. Тийм болохоор би бүгдээрээ үүсмэл одоо тэр нэг бас нэг мүүний шашин гэл нэг нөхөр буруудаал тэр чи одоо тэр сүулт нь яац яац өөрөө ингээл үүсгээл тэрнээс өмнө бас нэг шашин байсан. Тэр Америкд ч л ухаан лээ. Бас маш олон хүмүүсийг нэг дорн цуглуулж агаад бүгдээрээ хор ууж үхцгээгээд хор уугаад газар дээр хідэн үнглээ. Маш олон үгсэн тийм юм байт юм байл штэ. Тэр нэг хүн өөрөө шашин үндсэж тэгэхээр тэр хүмүүсийг тийм байдал руу хүргэж ийм гэдэг чинь ихтгэл үнэмшлийн л ингээл базал одоо юу гэдэг юм те сэтгэгүүд нь нөлөөлж ийл гэсэн үг юм уу? Тэгэхээр бас их тийм одоо шашин үүсгэж байгаа хүмүүс их том сэтгэл зүйч маягийн тийм илтгэх ур чадвартай хүмүүс ч бас байж магадгүй шиг санагдаад байна та. Тэгэхээр би бол ер нь шашны тал дээр нэг тэгж бас зүв буруу муу гэж ярихаас аюух боломжтой байхгүй. Үгүй ээ зүв буруу гэхээсээ илүү төвшөө чамд би харин яг ийм тохиол гарвал чи яах вэ? Би чиний хамталтыг л сонсъё гэж бодоод байгаа байхгүй. Одоо чи хүүхдээ одоо тийм ажил австрал сайхан ажиллаж ирсэн чил одоо жишээ нь би чам дээр очисна. За ингэ сайхан амьдарч байгаа би л одоо чамайг бөө мөргөл тэлсээр байгаа л ингэ сайхан боловлоо шүү дээ гэж хэлвэл одоо Адаа би тэд яг хэлээд нь шүү дээ. Би тэгээд одоо за баярлалаа хөшөөл гэж хэлсэн. Одоо би өөр яах юм бэ тийм биз дээ. Одоо тийм дээ тийм дээ. Тэгэхээс биш би дотроо тийм биз дээ. Би тэр чинь өөрөө гараараа хийгээл ингээл өөрөө өөрөө мэдчихээн тий. Тэгэл би чамд үггүйгэл хэлчих юм бол чи өөрөө нөгөө нэг тэрэнд үнэж байгаа. Одоо төрүүний тохиолдол дээр бол би ихчтэй баярлалаа гэж хэлнэ. Тэгэхээс биш одоо тэр нөгөө хүм мөнтэй нь уулзаж муулзаад илүү ажил байлгүй дээ. Тэр чин гоё их чи хайр л яваад байгаа хөөхгүй. Хол байгаа ч гэсэн бас үгүй тийм ээ. Нөгөө нэг очиод тусалж чадахгүй хүн чи эндээс ингээд тэр нөө их чи сэтгэлд их үеиг. Тий. Тэгэхээр тэр дүүн амжилттай явж байгаа нь их чтэй бас холбоотой болчиход байгаа сте. Их чин л одоо араас нь санаад тийм байгаа сте. Үнэн шүү дээ. Чи их чи хайр л яваад байгаа хөөхгүй. Хайр л байх л та тий. Тий. Санаад аваад тэр гол юм дээр очиод тий. Их ч бол өөрөө ойлгоогүй байгаа хөөхгүй. Дүүн тэнд тэр ресторанийг тэр юу хөл дээр нь босохын тулд ямар их ажил хийж, ямар их одоо тий өөртөө зарцуулах байсан мөнгөө цааш нь хурааж хичнээн жил цуглуулж тэр бүхнийг хийсэн бэ гэдэг. Яг бодит амьдрал дээр боссон юм их ч ойлгоогүй яг тэр сэтгэлд яваад исэн л одоо арга ядсан их чинь л юу тийм ээ бас дүүдэд зүрхч гээл тий тэгэхээс биш тэр лам амруун очиж мочоод тэрийг нэг харж хандаж баярлж тэр илүү зам баху тий тийм л тэрний оронд хари ёстой ихчтэй л баярлаа л алуу ихч минь ёстой баярлаа лам хард үзүүлсэн тийм ээ олон жил даатгаж явсан тэгээд тийм шүү дээ бас ихчтэй гэж гоё сэтгэл гаргаж явах чи ихчд бас нэг гоё урмын үг хэлдэг ч юм уу бас тийм байх хэрэгтэй баха тэгэхээр зүгээр лам ам руу очиод уулзаж мэд тэр одоо бас юу явах вэ цаг завтаа ууж бас явах уу тий за тэгээд миний өнөөдөр гаргасан сэдв бол энэ байлаа тэгээд сонсож байгаа хүмүүс та бүхэн бас хэрвээ танд яг ийм тохиолдол гарвал та ямар реакц үзүүлж юу гэж хэлэх байсан бэ тэрийг бас коммент бичээрэй энэ бас одоо яг ингээд ихтж ингээд амар их сэтгэл гаргацсан байдаг нэг талаас нөгөө талаас их ч өөрөө бас яг таны яг бодит амьдралдаа яаж хөлс хүч урсгаж олон жилийн хөдөлмөрийг ойлгоогүй ингээд явсан байдаг тийм ингээд бас нэг хөргө зөрчилдөөн ч юм шиг нэг тийм үүссэн байгаа аахгүй тийм одоо манайхан гой гой коммент бичнэ л дээ. За тэгээд шашны тал дээр бас та бүхэн өөрсдийнхөө бодлыг хэлээрэй тий. Тэгээ энэ ер нь ингээд миний бодлоор би бол өөрийнхөө бодлоор хэлэхэд бол энэ шашин гин европынхын шиг тий энэ нэг амьдралынхаа зүг чигийг авах өөрийгөө цэнэглэх тий өөрийгөө мөрөөдлийг өөрийнхөө зорилгыг дахин нэг санахад одоо энэ шашныг ашиглуул тэ одоо төрүүний төвшөөгийн хилдгэр за би зоригтой өрхийн тул би ганцаар биш шүү надад ямар нэгэн бурхан далдын хүч надад туслана гэсэн яг ийм юмар одоо өөрийгөө зоригжуулж өөрийгөө өшөө илүү хурцалж
гэдэг энэ тал дээр энэ шашин гэдэг энэ философиг ашиглах юм бол та амжилттай төрнө болохоос биш. За өнөөдөр за би гандаа ороод нэг хэмрээсэн тавиулцаа одоо маргаашнаас миний ажил бүтэндэ гэ өөрөө хөдөлмөрлөхгүй зүгээр суух юм бол энэ бол одоо буруу шүтж байгаагийн хэлбэр юм болов. Тэ тэрийг шашин гэдэг философиг та ойлгоогүй зүгээр залхуурж байгаагийн шинж юм болов те. Тэ өнөөдөр яг үндэ бол ламд үзүүлээд визэнд орох биш. Виз цаанаас юу юу бүрдүүлэх ёстой гэдгийг өөрөө уншиж судлаад тэр материалыг бүрдүүлчих юм бол уул нь бол тэр ламд үзүүлсэн цаг заваа тэрэндээ зарцуулсан байсан бол таны гарах магадлал өндөр байх байсан гэдэг юм ойлгороо гэдэг юм хэлээд байгаа. За нэг ийм л юм хөндөж өнөөдөр бас нэг залуучууд энэ сэдвэрээс нэг бодосоо гэж энийг хөндөж гаргаж ирлээ. За бас хурц юм хөндөж гаргаж ирж байна. За одоо та хоёрыгоо сонсъё догч. За очроо яах юм хурц юм байгаа юм уу? Надаш нэг дээрвэс боцсног юм байгаад байна л да. Тэгээд саяхан за би ихлэд зүүж яачихэд шүү. За чи нэг хурцсан. А би Монголд нэг тавилгын 8 гэдэг байсан баггүй юу? За. Тэгээ манай тавилгын 8 болохоор яг одоо Мишелээс их ойрхон хуучин цагаан алхны хажууд байдаг байсан. Тэгээд яг дунд гол гатлангууд нь хараагуучуудын байр гэж байдаг байхгүй юу? Би тийш нэг 2 3 удаа хүрэлт хийж ирсэн. 2 давхар үлээ 3 давхар байсан юм байдаг тий? Тий, нэг 2 3 давхар байж. Тий, мөн. Тэгээд би тийшээ 2 3 өргөлт хийчээд яг давтан ороод үзээд ерөнхийдөө дандаа хөшлийн бэршээлтэй хүмүүс л амьдарч байгаа юм л да. Хардаггүй, ярьдаггүй, сонсдоггүй. Тэгээд нуруу нуусны савхтай тий? Тэгээд би зөв тэрийг харчаад их өрөвдөж ирсэн. Тэр улсуудыг айгүй. Тий, тэр улсуудыг айгүй өрөвдөж ирсэн баг. Тэгээд тэр хэсэг явж байгаад сайхан би энэ дүгээр халтураа хийж явж байгаад яг Америкийн яг хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн одоо хотхон гэж ярих юм уу эсвэл одоо манахаар бол яг тэр хараагуучуд шиг байр шиг мөртлөө яг хуу том л доо нилийн том. Тэгээ тийшээ ороод би нэг хараагүй хүн өргөж өгч байгаа байхгүй. Тэгээ болж исэн зүг ялгаа ингээд ерөөсөө тэнгэр газар шиг байгаа байхгүй. Тэгээ би зүгээр нэг интернет орж үзээд судлаад үзсэн чинь манай Монгол улсад хөгжлийн бэрхшээлтэй 100 гаруй мянган хүн байдаг гинэ. 108 мянга ч хилүүдтэй тэг санаж байна. Тим хүмүүс байдаг. Тэгээд тойроос асуух асуулт нь болохоор одоо тойрын тухайн байгаа газар тэнд хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсээ яаж анхаарч юм те. Дээрээс нь нийгэмд одоо тэр байр суурь нь хэр хүчтэй байдаг вэ гэдэг талаар асуумаар байна л да. Тэг. Манай Монголд ч нь бол бид нар ч гэсэн мэдчихэж байгаа шүү дээ. Ер нь бол байхгүй шүү дээ. Хэцүү. Ямар ч одоо амар хэцүү шүү дээ, тий. Одоо жишээлбэл за би ингээд төрүүлээд ярьчихвал Америк болохоор би зөвхөн сонссон юм шүү. Би бас яг уншиж судлаагүй. Ингээд гинэ нэг ресторант хэрвээ ороод нэг хөгжлийн бэрхшээлтэй хүн одоо ингээд нийгэмд одоо байр суурийг тодорхойлох юм бол нэгдүгээрт бол хөгжлийн бэрхшээлтэй хүн орч. Хоёрт хүүхэд гэрчэн 3 дэмэгтэй хүн 4-т одоо эрэгтэй хүн тэгээд араас нь одоо нөгөө тижэмл амтд орж ирж байгаа байхгүй юу? Оо за зин. Тэ. Тэ. Тэгээд ингэдэг гинэ нэг ресторанд ороод нэг хөгжлийн бэрхшээлтэй хүн тэр ресторанд гомдол гарах юм бол 5 эмэгтэй хүн гомдол гаргасантай одоо тэнцдэг гинэ. Энд гэхдээ зүгээр яг бодит юм биш. Би зүгээр хүнээс сонсч байсан байхгүй юу? Ресторанд ажиллажсэн хүнээс. Аа. 2 хөгжлийн бэрхшээлтэй хүн гомдол гарах юм бол тухайн ресторанд зүгээр хаадаг гэж байгаа байхгүй юу? Тэгэхээр ер нь бол яг хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс энд бол одоо үйлчлэгээний байгууллагууд бүгдээрээ хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс зориулсан шат хаалга тий одоо тэнд нь одоо ороод ирээд одоо суух одоо тусгай сандалч байдаг юм одоо юу гэдэг юм аа одоо нэг тээврийн олон нийтийн тээвэр тий тэр автобусны дотор бол заавал нөгөө автобус нь ингэж нөгөө хий амарч интэй гэсэн яриадсан шүү дээ хий амарч интэй ингэж доошлоод тэгээд нөгөө хүнээ шат гаргаж ирээд ингэж оруулаад ингээ бүх юм нь юу байдаг гэдэг нь эсвэргээр манай Монголд бол ерөөсөө тийм байхгүй шүү хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс гадагшаа гарч болдгоо те. Дээрээс нь нийгэм нь өөрсдөө айгүй тийм үл хөндлөсөн байдлаар одоо харьцдаг. Бараг л одоо за худалчинд одоо үн гэсэн хардгүй гэж үснэ гэж гадуур явдаг ч гэдэг юм уу. Тэ. Тийм хандлагатай гэж. Тийм хандлага байдаг те. Би бол яг хуу тий өөрөө яг бодохтой бол тэгэж бодоод байгаа. А энд бол зөвхөн 100 эсрэгээр. Тэгээ миний ганц бодож исэн би гэж боддог хгүй. Аа Америкаас ингээл
одоо юу гэдэг 200 сая 300 сая доллар зээлээл ингэж их хооронд Монгол ус хөгжин хөгжтлөө энэ 100 хэдэн мянган гадаад иргэдэг танаар төр авч байгаа ч гэж хэлж болтгүй болов уу гэж бас боддог байхгүй. Төр одоо та хэд ингэс одоо ингэ сайхан те бид чинь бас хөгжих хэстэй хүмүүс ч хичнээн хардгуулчих гисэн хичнээн ярдгуулчих гисэн адилхан л бидэртэ адилхан хүмүүс ч те тийм учраас ингэ сайхан хөгжөөд ажил хийгээд нийгэм дээр гараад те би зүгээр мөн гүйжийн хооронд зүгээр ингээ Америкаас тэрийг гүйчих болдгүй юм болов гэж зүгээр бодоод байдаг байхгүй. Тэгээ одоо энд ингээд байхаар хөшлийн бэршилт хүмүүс яг л ингээл годомжоор явна. Тэд нар бүгд адилхан Uber дуудана те. Бүгд адилхан хоол идэн, инээлт нь, хөөрэлт нь ингээл айгүй гоё. Монголд болохоор ерөөсөө л нэг би хөшлийн бэршилт учраас би нийгэмд ерөөсөө оролцож болохгүй. Тийм учраас би гэртээ бай гэл. Тэмүүн 3 давхар одоо баг багалгастай байх тэр. Тий. Тэн дотор л ингээл шиг модон шалмалтай бай. Аа модон шалтай. Тий, модон шалтай. Тэгээ бүр тэнд явсан. Тэгээ нөгөө юм саажилттай хүүхдүүдийг авч парны хажуу тавьсан баг. Тэгээ тэр хүүхдүүд нь ингээл зүгээр л нэг юм амтэн хүн гэж хэлээд хэцүү. Зүгээр нэг юм амтэн байгаад байгаа байхгүй ингээл даахгүй. Тэгээ парны хажууд ингээл өдөржингөө ингээл хөвтөлөөж. Энд бол шал эсэргээр. Тэр хөгжлийн бэршээлтэй хүүхдүүдэд зориулсан тэргэнцэр байгаа. Тэр хүүхдүүдэд зориулсан хөтөлбөрүүд байгаа тий. Бүгд тэр хүүхдүүдийн зориулсан сургуулиуд байгаа. Бүхэлдээ асардаг хүн байгаа тий, тий. Ирүүл хүн байдаг. Тий. Бүр аимшигтэй. Бид нэг зүгээр тойроос яг тухайн одоо тойрны оронд бас ажилтан тохтой. Ер нь бол ямархуу байдгийн бол гэж нэг асуулт хэлж бодож байна л да. Тий. За. За, дөвшөө эхлэе ярих уу? Би эхлэе ярих уу? За, чи өөрөө л мэд. За, би эхэлчихөө. За. Тий, шивэдээс эхлэе гэж бодож байна. За шивэд бол мэдээж хөгжлийн бэрхшээлтэй хүндээ бол бүр онцгой анхаардаг улсуудын нэг бол зайшгүй мөн. За энийг бол дөлгөөнөө бит өөр бол амьдрал дээр оо маш сайн оо харж авсан. Оо учир нь юу гэхээр манай дөлгөөнөө мань хүн асардаг ажил хийдэг учраас энийг бол маш сайн мэдж байгаа. Тэ. А тэгэж яг хуу нэг удаа нөө дөлгөөнийг юм асардаг байсан хүн нь Америк руу аяллаар явна гэдэг. Эдний чинь нөгөө одоо тэр хөгжлийн бэрхшээлтэй тийм одоо хүн асарж байгаа хүнээ аваа явчихдаг юм байлээ. Одоо бүх зардлын. Тэгээд мэдээж тэр одоо аялах ёстой тэр нөгөө аяллаар жилдээ явах ёстой юм байлээ шүү дээ. Тэр юу нь бол бас ингээ хуйланда тийм байдаг юм байлээ. Тий. А тэгээд онцгой тохиолдол гэж байгаа байхгүй одоо тэр хүн сэтгэл санаагаар унсан ч юм уу эсвэл бол шивэдийн цаг агаар одоо өвлөн хүүтэн байгаа бол тэр хүн өвдлийг өнгөрөх тэр сард халуун оронд байх ёстой гэдэг юугээ. Тэгээд тэрийг одоо халуун хооронд байх тэр бүх одоо нөө асар хамгаалах хүнийх нь зардал а өөрийнх нь зардал эдрийн бүгдийн тэр одоо нийгмийн халамжаас гаргаад тэгээд тэр хүнийг авч явдаг. Тэгээд нөгөө дөлгөөнийг хардаг байсан одоо хүн нь би Америк руу аялмаар байна. Би ингээд сэтгэл санааны инээ тэр гэдэг бас нөгөө шалтгаанаар ингээд 40 жилдээ нэг аяллаар явах тэр хөтөлбөрт нь ингээд хамрагдаад Америк руу явсан юм бэл. Тэг яг дөлгөөнийг бол авч явах байсан. Гэхдээ нөгөө тэдний юу нь одоо тэр хүний яг номер 1 одоо яг үндсэн асрагч нь тэр хүний нөхөр нь бас байсан байхгүй. Тэгээ одоо жишээ нь ингээд эхнэр нь суумгач юм уу хөгжлийн бэрхшээлтэй байх юм бол нөхөр нь хурж ирээд гэртэ хурж ирээд үргэлжлүүлээд ажилдаг. Тэгээд давхар ажлынхаа хажуугаар тэр байгууллагаас давхар цалин авдаг юм биш. Аа эхнэрийн асардаг. Ас одоо тий эхнэрийг асарсан гэдэг шүн асарсан гэдэг. А хэрвээ тэр нөхөр хүсэх юм бол дахиад одоо тэр нөгөө асарганы компанида хүнээ захиалаад хамт хондог тийм хүнийг захиалаа авч болно. А эсвэл одоо би 7 хоногийн 3 өдөр нь би эхнэрээ харж хонноо. 4 өдөр нь одоо хүн авчираа гэх юм бол 3 өдрийнхөө харж хонсон цалингийнхаа мөнгө авдаг. За тэгээд нөгөө хүн чинь болохоор нөгөө өөрөө үнцэн асарч нь болохоор нөгөө Америк руу нөхөр нь хараа явж байгаа. Тэгээд нөхөр нь ингээд 24 цагаар харж байгаа учраас тэрний цалин нь бол мэдээж ахиу. Гэхдээ тэр нөхөр чи өөрөө бас нэг ажлынхаа амралтынхаа амралтаар явж байгаа байхгүй. Тэгэхээр амралтынхаа мөнгийг аваад ингээд мөнгөний хувьд бол тийм. Тэгээд тэр нөгөө юу явж ирсэн хүн болохоор тэгж хэлж ирсэн. Америк яг үндэ бол яг шивэдээс одоо хөгжлийн бэрхшээлтэй хүнээс бол одоо тэр нөгөө шатч гэдэг юм уу тийм юм жоохон мяа юм байлаа муу юм байлаа гэж ярьчихлаа. Тэр бол Америкээс илүү байх байхгүй. Тэгэхээр сая очроо сая Америкт аймар байна гэж байгаа бол Европ тэр дундаа шивэд бол бүр тэрнээс аймар өндөр төвшөнд одоо хүний тэр хөгжлийн бэрхшээлтэй хүнийг тий
одоо үздэг юм байна. А тэгээд бас нэг хамгийн гоё таалагдсан юм нь юу гэж одоо Америкт байдгүй үгүй би мэдэхгүй байна. Энэ хөгжлийн бэрхшээлтэй одоо хүүхдүүд байгаа штэ. Сургуул яг ижилхэн хүүхдүүдтэй цуг явуулдаг юм билий. А тийм. Тэг. Энэ бол маш том давуу тал юм билий. Одоо манайхан болохоор тусгаарлалчаад байдаг те. Тэгэхээр нөгөө энгийн ирүүл тусгаар сургуул байдаг штэ. Тэгтэл тэрийг тэгэж тусдан сургаж болохгүй юм билий. Яг нийгэмд хамттан сургах ёстой. Дээрээс нь тэр ангид тэр хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд байснаар бусад эрүүл хүүхдүүд тэр хүүхдийг ялгуурлан гадуурхаг үзэл байхгүй, тэрнтэй чинь найзаж, тэр хүүхдийг бүр багасаа нүдэндээ тасаж, гудамжин тийм одоо тий согогтооч гэдэг юм тийм хүн явхад зочиж айж тэрийг одоо тий өдөж мөдөж тихгүй тэр ингээд тийм юг анханаас нь бэлтгэл юм байлээ л дээ. А тэгээд яг ижилхэн эрүүл хүүхдийн хэмжээ тэр хүүхэд яг ингийн хүүхдүүдтэй сургуулт сурж яг адилхан тоглож яг л адилхан юу яадаг юм бэлээ. Тэр нь өстө айгүй айгүй айтайхан санагдсан. Манайх бол тэгмээр санагдц тэр хүүхдүүд ингээд тусгаарлах биш. А тэгээд дээрэс нь хөгжлийн бэрхшээлтэй хүнийг одоо эдний албан байгууллага заавал нэг хүнийг авсан байх ёстой бэлээ. Тэ одоо ингээд жишээ нь одоо эдний амар том нөгөө миний одоо орох дуртай нөгөө электрон барааны дэлгүүр өдр байдаг хөхгүй. Тэгээ тэднийх бол аюулгүй их авсан байдгийн. Одоо манай гэрте ойрхон байдаг салбарч болоо тэр би ингээд ороход баг 3 4 тийм хөгжлийн бэрхшээлтэй хүн хүмүүст үйлчилж идэг. Тэгээ тэдэр одоо жишээ нь би тэр хүн дээр очоо те энэ бараа яадгийн ингээд би нөгөө энгийн хүнээсээ илүү тэр усуудад үйлчлүүлэх амар дуртай. Яагаад гэвэл тэдэр чинь тэр хүнд үйлчилж байгаа гэдгээсээ ингээд амар кап авч байгаа нь мэдрэгддэг хөхгүй. Тэгээ тэдэр чинь ингээд энгийн усууд чи ингээд өдрч өнгөө тэнд хүнд үйлчлсээр байгаа жоохон ядраад ингээд надад тэр марага тайлбарлахтай нэг жоохон те тэр шаасан чи юм усгүй нэг давчхан тайлбар. Тэдэр бол ингээд бүр ингээд амар бүр сэтгэлээсээ тэгээд тэр хүн ингээд намайг тоож надаас энийг асууж ийн гэд айгуу тийм баярлж байгаа надад мэдрэгдээд идэх хөх. Тэр би айл болох тэр усуудаас ингээд юмыг одоо хэдий би өөрөө ингээд онлайнаар харж яадаг гэсэн тэр хүнээс ингээд асууж ядаж тэр хүнд мангар кап өгье л дээ тийм биз дээ. Тэр нь айгүй гой санагдсан. Тэгээд жоохон тэр нөх хөгжлийн бэрхшээлтэй хүнийг ингэж юу яснараас татуураас чөлөөлдөг тийм бодлого өтер байт юм бэлээ. Тэгээд энэ мэтчлэн хөгжлийн бэрхшээлтэй хүнээ одоо тий харж үздэг нийгэм чинь одоо тэр нөгөө шатч гэдэг юм уу тэр автуусанд авж авах тээвэрлэх тэр тал дээр бол мэдээж бол гайхалтай. Тэрийг бол ярих юм биш тий. Тэгээд мэдээж бол хөгжлийн бэрхшээлтэй хүн болвол энд болоод ихтэй хүүхэд бол нэг номерт эмхтэн хүн хоёрт тэгээд тэр хөгжлийн бэрхшээлтэй хүн тэгээ ан амтай ороод тэр тижив амтай ороод тэгээд дараа хамгийн сүүлд ирчүүд ордоо штэ мэн тий дараал нь бол тэгж явдаг юм тийм байгаа. Тэгээд нэрэ энэ дээр бол би одоо хэрвээ Монголд очих юм бол би энэ тал дээр бас нэлээд бас нэг контент хийж бас нэг хүмүүст Монголд байгаа төрийнхөнд гэлтгүүгээр тий энэ гадаадд байгаа энэ улсуудад одоо тий Монголд ийм байш шүү 21-р зууны Улаанбаатар хот ч гэдэг юм уу 21-р зууны Монгол улс нэг хөгжлийн бэрхшээлтэй ийм улсуудаа зүгээр л хайсан шүү гэдэг ямиг л харуулсан юм контент хий гэж байгвих боддог хөөхгүй. Тий яг үндэ одоо ингээд шинээр барьж байгаа байшин барилга хөгжлийн бэрхшээлтэй хүнд зориулсан шат хийх ёстой гэд харахаар шат байгаад идэг тэгтэл яг тэрүүгээр тэрхэн зэртэ хүн явж ийн үхээр чадхааргүй тийм аамар налуу надруу тийм нэг хүн зураг итэр явуулсан шьт тэр нөгөө нэг нүхэн гарц руу ингээд шат хийсэн тийм бас нэг хүмүүс бас контент хийсэн биш шьт энүүгээр та тэрхэн зэртэ буу чадах уу эсвэл энүүгээр та тэрхэн зэртэ дээшээ гараад ир чадах уу гэд туршиж үтсэн хүн явахын эцгүй а тэгсэн мөртлөө харахаар тэргэл зэртэй хүн зориулсан байдаг хийцэн байдаг өөртөө явахаар явж үтхээр болохоор тэр хүн ингээ тийш онголдоод унахаар тийм аимшигтай юм хийцэн байгаа хөөхгүй. Тэгэхээр тэр мэрийг харуулсан би нэг тийм олон улс руу чиглэсэн тийм контент хий гэж би боддог шүү. За тэрэнд чинь бол уста уухан тасгаал алгатаад орно шүү. Тий. Тэлээрээ. Тий, оруулнаа оруулна тий. Тэгээд та цаг зав юу гэдэг юм бүх юмэл зарцуулаад өстэй имзгэлж явдаг ганц сэдв ер нь бол за шивэдэв хөв тавчхандаа гэвэл ийм байна. Тэгээ өшөө энэ талаар судлыг бол онлайн дээр бол мэдээж энэ тал дээр бол мэдээл өшөө илүү их. За тэгээд энд чинь манай Монголоос бас ингээд бас нэг нүгөө хэлэхэд ингээд те тэр нөө одоо янз бүрийн ургийн гажиг болоо те янз бүрийн өвчтөн усуд энд хурж ирээд одоо ингээд эмчлүүлж байгаа энд хурж ирээд амьдраа тэргээр одоо ингээд ингээ явж байгаа усуудаас цөөнгүү байдаг.
А тэгээ тэдний яриаг ингээд сонсоход болвол үнэхээр шивэд болвол одоо энэ хөгжлийн бэрхшээлтэй үнэ номер 1-т авч үзэж тэр дундаа хүүхдгийг болвол ингээд бүр ингээд цаанаас нь ингээд бүх юмаар нь хангаж тэр аав ээжт нь бүр хангалттай цалингийн өгч тэ тэргүүрээ амьдарч байгаа ус төртөл байж тээ тэ хүүхдтэй харж тэргүүрээ цалинжиж тэгж тэр тийм амар гоё бодлого шүү дээ. Тэгж явж байгаа зөндөө зөндөөч яг бас нэлээ олон гэр бүлийг би бас мэднэ харж исэн тий. Тэгээ энэ тал дээр бас шивээдд байгаа тэр гэр бүлүүд бас яг өөрсдөө яг энэ нийгмээс тэр хайр халамжийн хүртэж байгаа усуд бас дэлгэрэнгүй комент бичиж бас тий ийм байдаг шүү гэдгийг бас боддоор нь бичиж бас энэ дээр бичиж комент хэлбэрээр бичээсэй гэж би хүсэж байна. Энийг бас хүмүүс уншаад бас цаашаага төрийн хүмүүсээ зөв юм аа нэхэх хэрэгтэй бид нар хаштаа татвар төлж байгаа нь үний юм чинь тийм үстэ. Яг гадны улсад ингэж болоод манай Монгол болдгүй гэдэг юм. Хэрвээ ард иргэдэн л өөртөө нэхэж би яг тэгж боцс. Ард иргэдэн зөв юм аа нэхэж чадах юм бол энэ төрийн байгууллагынхаа яг зөв чиглэл рүүгээ юм аа хийж эхлэх юм байл. Манайхан л тоодгүй хайдаг болохоор эдгэр чи өөрсдийнхөө ихээр л хийдэг юм шиг надад санагдсан шээ. За ийм байна. За төвшөө. Австрын төвшөө. Чи манайхан бол жоохон цөөнхөл байгаа дах шиг байна тий. Тэр нөгөө нэг хүн ам багтай тэгээ 100 сая гүн гэхээр тэгээ одоо баг тэрнтэйгээ эвлэрсэн байдаг үсттэй. Тэгээ л энэ тийм одоо гарч орохгүй аяар гэртээ байж байгаа гэдэг үсттэй гарч ороход хэцүү юм чинь. Бол хууль дүрмээрээ би одоо энэ тхийн юм бас яг сайн мэдэхгүй л байна. Ямар ч байсан албан байгууллагууд нэг дорооч нэг хүнийг авах ёстой гэж байдаг гэж би сонсч ирсэн. Аа гэхдээ би яг ингээд төвшөө шиг тийм газар мазар тийм хүнтэй дайрлцсан ч юм одоо болтол нь одоо байхгүй л байна л да. Аа. Аа тий би харин нэг сони юм харсан би. За тэр баг нэг 20 морноос хүрээгүй ха яг тийнейжрүүд л бах нэг хэдтийн 16-аас 20 настай юу. Аа. Тийм хүүхдүүд шоудоо явж байгаад нэг тэргэнцэртэй залуу дунд нь шоудод явж байгааг би харсан шүү. Энэ 10 жилийн найзууд ээ шүү дээ. Бүгдээрээ нэг доор суусан. Аа яг одоо тийм л гэсэн яг үг л واخхой дээ. Одоо ер нь товчхондоо бол тэгэл баг бүх юм ойлгомжтой болчихоос дээ. Тийм. Бүгдээрээ нэг нэг пи барьсан, нөгөөх нь ч нэг пи барьсан, нэг нь нөгөөх нь ч төрцөн. Аа. Стаа бай. Аа тэгээ тэд нар чинь яг ингээд нөгөө кул юма яриад гудамжинд чаржин горилоод нөгөө тэрэнцэртэй мэрэгэнцэртэй чинь нилээ халтсан. Бас яриад дунд нь орцсон кул болцсан. Оо нилээ халтсан бүгдээрээ тэнд нөгөө нэг тим юу тэргэнцэртэй хүн ч гэж тэрийг харж байгаа хүн алга. Бүгдээрээ нөгөө энтхийн нэг тим яриа нэг хар ярианы юм байдаг шнь хөгшөө мөгшөө гэдэг шиг. Тийм. Оо тэргээр гудамжинд чаржин горилоод би тийм харсан. Надад тэрийг хараасаа айгүй гой санагдсан шин. Манад бааранд тэгээ тэрэн зэрэгтэй хүн явж ивэл одоо нэг эвртэй тулаар харсан юм шиг юм болно. Ёстой тэгин лээ. Тийм үү. Тийм одоо бааранд орж орох айгүй бол тийм. Бааранд тэгин лээ. Тийм. Өөртөө одоо юм ялм түү. Гэтэл одоо бас тэр тал дээр нь сайн анхаармаар л байгаа. Би яг нөгөө нэг ингэдэг тэгдэг гэж яг хэлэх надад нөгөө юу байхгүй юм л да мэдчихэж байгаа юм. Би зүгээр тэр нэг залууг тэгээ шоуд тэр нэг жоох залууг шоудод явж байгааг хараад над бол аюугаа санагдсан. Тэгэл ер нь бүх юм ойлгомжтой юм байна. Эднээс нь нөгөө сургуулаасаа цуг байгаа тий. Тий. Багасаа найзлцдаг нөгөө энэ цуг өсч байгаа хүүхдүүд энийг ялгаа онцлог өө шүү дээ. Одоо эднэр чинь цуг нөгөө нэг сургууль багасаа цэцэрлэгээсээ яваад сургуульд орсон юм хүүхдүүд чинь хин аль улсаас ирсэн тэдэрт хамаагүй болчих жоохгүй. Тий. Кин ямар үндэстэн байна, ямар шашинтай байна, ачуу зүүн үү, зүүхгүй юу те. Одоо жишээ нь би одоо нэг хүний тухай яриад тэр түрк мөрх гэл ингээл ярих юм бол энд өссөн залуучууд тэгээд л шин шт. Тэ би нөгөө түркийн чухалчилж ярих гэдэг ш тэр үний. Тэгэхээр тэр залуучууд надаас зүгээр асуудлыг нэгч байгаа аахгүй тийм за түрк за сонсчлоо те. Тэ. Түрк юм байна. Гэхдээ асуудал нь юу юм? Тэрний чинь түрк хинч хамаагүй гээд одоо энд өссөн манай даргын 3 банд нь энд гараад өссөн одоо баг нь 26-атай байна уу тэгэл 2 3 нас дээш гагцсан тийм 3 залуу энд өссөн унхан гэмээ л тийм тэр юм эцэж тэгж ярьдгүү хүний тухай ярихтаа тийм тэр нэг тэр мэр ийм ус мус тийм мэрвэл тэгэл чимгэл байж гэн аха аа тийм үгэл би тэгээд нэг удаа нэг тийм юмний тухай нэг
юу ч ярила одоо ярьсан юм март чи зүгээр ямар ч байсан хүний нэг тэр үн тийм үндэстэн байсан байсан гэж хэлсэн чи аа тийм юм юм уу гэдэг тэгэл тэгснийхэн дараа нь би бодож исэн. Би ярьж байхдаа би зүгээр яг хөө тийм нэг муу муу мухач юм байгаагүй л дээ зүгээр ер нь тэр улсын хүн байх гэж би бодсон гэж ярихгүй. Тэгээ би дараа нь тэгээд яахгүй би сүулт нь өөрөө бодохгүй. Зүгээр юм ярихад тэр хүний тэр үндэстнийг хэлэх шаардлага надад байсан юм уу те. Чи болохоор амар улс дээр нэг акцент өгөөд идэг. Нөгөө хэд нь болохоор асуудлыг сонсохгүй дээ тий. Нөгөө би нөгөө нэг улс дээр нь биш. Нөгөө хүний гал амхантай нөгөө нүдэнд нь харуулах гээд ахгүй дээ. Одоо түүх гэвэл их сахал устай хүн байна мэн тий. Одоо тийм маягаар би нөгөөдхөө хэлэх гээд ахгүй дээ. Нэг тийм түүх гээд нэг тийм хүн байдаг ч гэдэг нэг ярьдаг ш. Тий. Тэгэхээр бас нэг эднэрс нөгөө нэг багаасаа яг тэр шиг ингээд бүгд цуг үсч нөгөө нэг тийм хөгжлийн бэрхшээлтэй хүмүүстээ цуг үсчсэн болохоор энэ төр энийг асуудал гэж хатдахгүй байна л да. Нийгэм өөрөө нөгөө нэг юм бүгдийг хүлээгээд авсан байна. Бүх газар үйлчилгээнүүд байна. Гудамжны нийтийн жорлон төртөл тийм тусдаа нэг жорлон байна. Тэ. Тэр нь нөгөө нэг бүгд тэр жорлонгууд бүгд дотроо нэг юм улаан коноптой. Тэ. Тэгээ нөгөө нэг тусламжийн коноп янз бүрийн тохиолдох юм бол тэрийг конопо дарддаг. Эсвэл болвол нөгөө нэг юм татдаг утас үед юм байлээ. Тий. Би бас нэг тийм нойлын хамгийн давуу тал нь ер нь ихэнх нь аюул хөөрхөн байдаг шүү. Тий. Биш. Төвшөө. Би санаандгүй тэр утсыг татчихсан шүү. Усыг татгах чинь гэж хаад. Аа. Тэр тусламж дууддаг утас юм. Уу тэгэл татангууд чинь цаанаас нь шууд ярьж байгаа юм шиг хүн. Яасан бэ танд юу тохиолдсон бэ гэдэг. Би л Тэг, тэнгууд нь би хэлж байгаа чинь уучлаарай би мэдэхгүй ингээд санаандгүй татчихлаа гэдэг. Аа. Тэнгуу заа заа бүх юм окей өгөөд окей окей танд баярлалаа гэдгсэн чинь заа заа асуултгүй асуултгүй асуулт гарах юм бол наадхыгаа ингээд дахиад татаараа гэдэг. Аа. Тийм наадх нь л тийм л байдалтай байна. Тэгээд яг хөөтэй тэр нөгөө нэг бусад тэр байгууллагуудын бас үүрэг байгаа л да. Манай тэр барьж байгаа орон сууц чинь тэр одоо хувь дүрмэндээ бас байгаль байлгүй дээ тийм хүнийг оруулах юм хий те би л миний мэдлэгээр давуу ойр орчмынхаа хэдэн метрийг шүлээ тогцоолох ёстой энэ гэж байдаг юм байлээ шүү дээ. Тэгээд тэн дээр нь хүн явж хагаад нөгөө өвөл тэдний буруу тогцоолсон одоо их олон бэлтата тэрнээр нь алтарч удаад гимтэх юм бол нөгөө байгуулга нэг хариуцлага хүлээдэг те. Тийм юм юм уулна байна. Манай тэгээд хамгийн нөө дутагдж байгаа юм одоо хариуцлагын тогтолцоо гэж юм л байна л да. Бүгд хариуцлагатай болчихсон ч жоон сэтгэлтэй л байх юм бол уул нэг шийдэж чадах асуудал бол биш л юм шиг байна тий. Тий. Тийм л байна дөө. Өстөр жорлон дээр би нэг юм нэмээд хэлчихв. Би өстө мэдэж авсан ганц юм аа. Өстө бие биетэй болоо мэдэж авсан юм аа. За тэгээ энийг сонсож байгаа манай Монголд за тэр болгон байдаг үгүй би мэдэхгүй байна. А Шведэд бол байдгийг ер нь бол хаас айгүй байдгаа одоо яг тэр нөгөө тэргэн цэртэй хүмүүс зориулсан 0 а тэрнтэй хамт үрчлүүлдэг нь юу вэ гэхээр нялх хүүхдүүдэд одоо нөгөө хууралдаг тэр хоёрын цугтаа байдаг аахгүй. За тэгээд манайхан монголчууд ч гэдэг юм уу эсвэл хэрвээ юу яадаг бол манайхан тэр 0 руу бити орж огороо. Би өмнө нь бол орчдөг байсан байхгүй ороод би засч масаа. Тэгээ яг үнэн ингээд өөрөө хүүхдэд тосч ойлгохдаг юм байна. Одоо би ингээд одоо нэг дэлгүүрт явж байгаа л яг одоо охин маань ингээд памперсыг солих болоо. Тэгэл мэдээж тэр нойдруулаа орохгүй л ингээд очиж байгаа байхгүй. Тэгтэл нэг одоо эднийхээр бол бас нэг одоо бас нэг юм орны нөхөрл яг миний урд ирж байгаа л тэр нойдруу гуугаар орцсоо. Оо би алдчихлаа гэх. Тэгэл чи цаана ингээд сул зүгээр энгийн тэр хүн өөрчлөлт болох нойр байгаа байхгүй. За тэгээд нөгөө охин маань тэн чинь нөгөө памперсанда баача ойлгнаад гэдэг нөгөө ч түгжээд таг болчтдаг. За тэгээд би өстө орилуулж байгаа л нэг юм орсож нөгөө ч байхгүй тэнд баавга алдсан. Йоо үнэр танар нэ гэж айн шигтэй. Гэхдээ тэгээд тэнд чинь нөгөө хүүхдээ памперсын солих хэцүү. За тэгээд нөгөө ганцхан тэнд зориултынх нь газар нь байгаад гэдэг. Тэгэж юу нэ айл болох хэрвээ тэр юу нойл чин танд зориулсан нойл чин тэнд тустай байгаа тэр хүүхдийн памп солидог юу руу бити орж би засж агараа тэнд чи олон нялх нойт хүүхдүүд орж те одоо памперсаа солих гээд тэр бүх юмаа хийх тэр зориултынх нь юмд байдаг шүү гэж хэлмэр санагдсан тийм байна да харин хоёулаа сайн байд юм бол хэцүү юм байна те тийм гэхдээ яг хөгжлийн бэрхшээлтэй хүнд зориулсан нойл дотор золттой тэр нөгөө хүүхэд памперс хураалдаг нөгөө тавцсан байдаг байхгүй.
за за. Тий. За очроо. Би юун дээр бас саяны хөшлийн бэрхшээлтэйг юун дээр нэмээд хэлэхэд би нөгөө жилийн өмнө нэг юм үнгүү хилний курс маягийн байдаг байхгүй юу? За. Тэгээ тэр хилний курс нь бол ерөнхийдөө одоо нөгөө бичиг баримт хүсэж байгаа хүмүүсийн л одоо тийм хилний үнгүү тийм хилний курс. Америкчууд тэрэнд бол явна гэж байхгүй шүү дээ. Ер нь гаднаас ирсэн ер нь бол тийм цагаачууд сурдаг тийм сургууль байхгүй юу? За. Тэгээ тэр манаа ингээд надтай нэг чацуу тэргэнцэртэй зал байдаг гэсэн хятадас ирсэн гэдэг. Тэгээ тэр бид тээр яриа сууж байгаа хэлсэн байхгүй. Бас яг хөө одоо мэдээллийн чанартай ч их юм одоо юу гэмэдэхгүй. Энд ирээд жил хагас болж байна. Жил хагас болоод аягүй урдан бичиг баримт авсан. Тэгэхээр манайхан ч нэг бичиг баримт хөөцөлтөөд иргэн авахын тулд одоо зөндөө олон шалтгаан байдаг те. Улс төрийн орнол байна. Одоо тэгээд арьс өнгөний ялгуурл байна те. Одоо хүйсийн ялгуурл одоо нэг гомол SB гэж. Тэгэл аягүй олон төрлөөр ингэж шалтгаалж тэр бичиг баримт хүрч байгаа шүү дээ. Тэгсэн чи тэр хятад зал байдаг гэжсэн байхгүй. Хөл байхгүй. Тэгээд Америкт ирээд ерөөсө жил хагасын дотор л юг авсан гэж бичиг баримт авсан гэж. Гэвч нэг тийм байсан. Тэгэхээр ер нь бол хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс Америкт ирэх юм бол амхан бичиг баримт авах боломжтой юм шиг байл. Бид зөв баг бид зөвлөлтөө уриалчмаар санагдаад байгаа байхгүй. Үнэхээр танаа хүүхэд хөгжлийн бэрхшээлтэй бол тээ. Эсвэл та өөрөө хөгжлийн бэрхшээлтэй бол одоо Европ руу ч юм уу Америк руу ч юм уу ирж амьдраарэ. Би одоо ингээ Монголд тээ байгаарай л гэж би хэлмээр байна. Энд бол үнэхээр сайхан юм. Тийм. Бүр зүйл сая төгшөөгийн юм сонсоод бүр Америкээс тасрах юм бол ер нь бол Европ хэмээр юм байна. Тийм. Тэр дөлгөөнийг хардаг хүүхэн бол яг тэгжсэн. Америк бол арай шивэдэг гүцэхгүй байна. Тэ юмнууд нь бол байхгүй. Хөгшин Европ аргагүй ах уу. Тийм. Байх үед бол байна. Гэхдээ манай шивэд тэр дөлгөөнийг хардаг хүн чи яг үндэ шивэд хүн биш байхгүй. Чи сэр хүн биш байхгүй. Шивэд хүнтэй суудсан. Тийм байгаа. За. За нэг тиймэрхүү л юм да. За австрийн төвшөг сонсё доо гэж өнөөдөр ч хурц юм хүндэх баха. За би ч одоо юу яана хүнхэн юм ярина нэг жоохон мэдээллийн чанартай. За гэж бодоод байна. Тэр мэдээллийг би зөөр өгч чадах юм уу? Харин тий. Тоо чадна яг л тоо хоёр л өгөх хэрэгтэй мэдээлэл واخхой. За. За биш тэгээд асуунгуудаа өөрөө шууд эхлээд хариулчих шигтэй. Миний энэ асуулт тийм зөвхөн байгуулттай. За тийм зөвхөн байгуулт. Тэгээд тоо хоёр тэрний дараагаар бас яг ингээд над шиг тиймэрхүү хариулчаараа за. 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 За тэг ингэж байгаамаа. Ингэсэн юм аа. Бид гур одоо гуруула гуру өөр улсад байж гээ. Тэгээд бид гурын байгаа улсуудад ямар зүйлүүд юм уу, ямар үйлчилгээ үнгүү байдаг вэ? Энэ нь бас хүмүүс сонирхолтой байж магадгүй гэж би боддог байхгүй. Яг л бид нэр тийм иргэдтэй. Иргэдэд ч юм уу тэр улсад байгаа хүмүүст бид нар нөгөө нэг гадаадад байгаа болохоор хүмүүс бас их сонирхож сонсдог байх гэж би боддгий. За. Одоо гадаадад яа тийм бол ий тийм бол гэж бас их сонирхно шүү дээ хүмүүс. Та тэгээ тэгж сонирхж байгаа хүмүүстэй зориулж тийм нэг мэдээлэл хүргэх юм аа. Өөрөөхөө мэддэг зүйлийг одоо өөрөөхөө энд байгаа амьдралтаа тохиолдож байгаа. За тэгээд Австрал улс яг улс даяар нь би бас хэлж мэдэхгүй байна л да. Нөгөө мууж болгож юм бас жоохон өөр шүү дээ эднийх чинь. Өөр хууль дүрмэн өөр. Тэгээд Вийний хувьд бол энд нэг үнгүй юм бол өдөр тутмын хоёр сонин байна. За. Ажлын 5 өдөрт гардаг. За тэгээд тэр сонингууд метроны буудал, трамвайны буудал, автобусны буудлууд дээр нэг юм төмөр хайрцагт дотор хийцэн байж гэнэ. Одоо хайрцаг гэж хэлэн дээ. Бороноос хамгаалах маягийн та. Тэгээд дотор нь ингээ үнгүү тавьчихсан. Үүрээр хүмүүс очиж тэрийг тавьдаг. Өдөр болгон гардаг. Тэр өдөр болгоны дугаар дээр ихэвчлэн ви тухай юм гардаг. Виний сонир болохоор. За тэгээд тэр сонин дээр юу гардаг вэ гэхээр тэр бас нэг бодлын аяг үзүү.
Би тэр сонинг тэгж хардаг байхгүй. Тэр их том үзүү суртлын зэвсэг болж байна юу гэсэн. Тэр сонин дээр байгаа юмны бараг 60 70% нь энд байгаа гадаадуудын тухай. Миний л ойл харж байгаагаар. Хин хаана юугаа яг яах гэдэг нь юу болохгүй ямар хэрэг болж байна. Нэг бодлын чинь иргэдтэй анхааруулж байгаа байхгүй. Болгоомжтой байна л тий. Тий, ийм юм болж байна оо. Хүмүүс цаан чи ийм хийгээд яваад шүү. А нөгөө талаар яаж энэ арга юмнуудыг зохицуулж байна? Энэ улс тэрний том маркетингийн зэвсэг байна. Энэ чинь сонин үнгүү. Тий. Миний харж байгаагаар өглөө ажилдаа явж байгаа бүх хүн авдаг тэрийг. Ёстой хилтэй, хилгүү хамаагүй. Тэгэл бүгдээрээ аваад тэрийг уншаал байж байна. Тэгээд тэгэхээр апстор хүмүүс тэр чинь маш том мэдээллийн хэрэгсэл болчих жоохгүй. Тэгээд би тэр сонинг тэгс сонссон би зүгээр яг өөрөө үзээгүй л дээ. Рекламаараа мөнгө олдог гэж тийм байх боломжтой л доо. Тэр чинь одоо энэ нэг уурс таяр авчиж байгаа сони юм чинь. Тэгээд 5 өдөр гарчин гудамжинд үнгүй байж энэ хүн болгон үс үсэг аавна. За тийм нэг хоёр сонин байна. Нэг нь апстор гэдэг нэртэй сонин байна. Нэг нь өнөөдөр гэдэг нэртэй сонин байна. За тийм хоёр сонин бол үнгүй авч болох нэ. Тэрэн дээрээс бол ер нь байгаа байгаа одоо шинэ виз юм уу өөр мужид юм уу байгаа байгаа мужида ямар зүйл болдгийм байна те юу болж ийн өнөөдөр өчигдөр ядахтаа дор ойж цаг агаар те уус төрийн байдал спортын талаар мэдгэх тийм боломжтой тийм үнгүй тараадаг хоёр сонин байна. За хоёрдугаар ус байна. Унтны ус. Ноо гудамжинд байж идэг цорг гэж яриндаа тий. Тэгээ тэд нар бол үнгүй байж энэ хүүхдийн тоглоомын талбаанууд дээр ер нь хангалттай байж энэ худалдааны төвүүдийн гудамжуудаар байж энэ хаасаагүй ер нь хүн одоо их явдаг газруудаар байж энэ тоглоомын талбай дээр ялангуяа их байж идэг. Тэгээ тэрийг шууд дараад гүний ус байдаг. Тэгээл шууд уудаг. А миний харсан хамгийн сонирхолтой юм зарим газрынх нь усныхын доотлт юм төмөр нөгөө нохооны идүүр гэдэг нэг юм байдаг штэ. Нөгөө бүөрнгө төмпөнд. Тэгээд тийм төмпөн шиг юм байдаг юм билээ. Тэгсэн чи тэр нохоон зориулсан юм байна. Оо за. Хүн одоо уухаар нөгөө доошоо ус хойж штэ. Тэгээд тэр чинь ус тогтчихсэн штэ. Тэгээд тэрийг нохоо уудаг. Та. За. Тий. Нохоо чинь нөгөө хүн шиг гэж ууж чадахгүй юм чи. Тий штэ. Тэгээд тосгор шиг юм хийцэн. Тэгээд тэр нь бас нохоон зориулсан юм байна. Тэгэж уухад зориулсан. Тэр бас их гоё юм байлээ. Зүгээр доор нэг тийм хувин шиг юм хийчихэд ядаадах юм байхгүй шүү дээ, тий? За, тийм нэг юм байна. Аа, бас нэг юм юм байна. Аа, яг би үнийн дүнгийн сайн санахгүй байна. Ямар ч байсан амьдралынхаа боломж нөгөө орлогоо үзүүлээд амжиргааны түвшнөөс доор ч үлээ тодорхой хэмжээнд баг орлоготой гэж үзэх юм бол эмнэлгийн эрцэтнес чөлөөлдөг. Одоо нөө эрцэвтер юм өгдөн шүү дээ. Тий. Одоо эрцэвт гэдэг үстэй. Тий шүү дээ. Эрцэвт гэдэг үстэй. Эрцэвт гэж ярьдаг тий. Тий. Тэргээр нөгөө нэг тэрнээс чөлөөлдөг тийм юу байна одоо юу гэдэг юм. Одоо эрцэвт үнгүү болгодог. Тэр хүний нөө тухайн хүний амжиргааны түвшнийг харж байгаа. Ямар нэгэн химжээ заацсан тэрнээс нь доод амжиргаатай болвол энд чинь нөгөө ихэнх химиг рецептор өгдөг юм чинь. Тэгэхээр нөгөө нэг тэрийг тийм рецептор юм бол нэг жилийн дотор тэрийг цаашаа ингээд жил болго сунгуулад явдсан юм билэ. Тэгээд имлгээс очоод үнгүү авчиж олддог тэр юу Африкаас очоод имнүүдээ. Тэгээд бас ийм юу үсттэй яг бичиг баримттай хүнд үсттэй. Тэрнээс шүүш одоо аялж байгаа жуулчдад а тийм хүнд л болохгүй л да. Яг зөвөр бичиг баримттай энтхий нэг оршин суугч хэрэгтэй хүнд болохгүй. Тийм эрүүл мэндийн даатгал. А яг тийм хүмүүст тийм. А тэгээд эн чинь улстай л үзүүлж ийн гэсэн үг шүү дээ. Тийм үйлчилгээ. Тий. А тэгээд тэрний яжгаар ийм эрцэв чөлөөлдөг ийм үйлчилгээ авсан хүн эдгээр нөгөө нэг үндэсний телевизийн төлбөр гэж байдаг шүү дээ. Тий. Тэр нэг 2 сарын 55 евро юу байдаг вэхгүй. Ааха. Тэрнээс чөлөөлөгддөг. Ааха. Тэрийг өгөх шаардлагагүй. Тэр чинь өөрөө автоматар ороод ирнэ шүү дээ. 55 евро 2 сарын. Ааха. Тийм нэг үйлчилгээ байна. А би өөрөө мэдтгийг л ярьж ээ л да.
Аа, тэгээд соёлын паспорт гэж нэг юм байна. Одоо культур пас гэдэг. Тэр болохоор бас тодорхой бага хэмжээний орлоготой хүмүүст өгдөг. Ямар нэгэн төвшин заагаа тэр төвшнөөс доош орлоготой болоод өгдөг. Аа, тэргээр бүх мужийг үнэгүй үздэг. Өгөө зайц. Тэр үнэн тасархаа ууз. Тийм бай. Ямар ч мужийг очиж үнэгүй үзэж болдог. Тэгээд нэр нь соёлын паспорт. Хүнийг бас гоё тэр чинь соёлжуулж түүхээ, түүхийн ч юм уу, юу чи үзүр үйлчилгээ бас тэр чинь нөгөө талаар нийгмийн хариуцлага байхгүй юу? Бүх төвшин тэрийг хөргөж байгаа байхгүй юу? Тийм. Мэдээж ашиг орлого багатай амжиргааны төвшин багатай хүн болвол мужи үзэх мөнгө илүү гаргаж чадахгүй шүү дээ. Тийм. Тэгэхээр тэр үнэ бас соёлжих хэрэгтэй гэдэг дээр тийм. Өөрөө хөөцөлдөөд явах юм бол тэр хүн тийм боломж байж байгаа байхгүй юу? Үнэгүй тэр паспортыг авч байгаа тэр чинь нэг жилч байдаг үлээ. Тэгээд мужи энэ тэр үзээд явчиж болдог. Аа, тэгээд энд чинь сар болгоны ихээр санагдаад ах юм. Мужинууд үнэгүй байдаг. Сар болгоны ихний өдөр үлээ. Нэг өдөр л ямар ч байсан үнэгүй байдгийн. Тэр бас их зүгээр юм бэлээ. Тийм бэ. Тэгэл үнэгүй үер нэг мужи үзэх гэстэй жинхэнэ алан болж байгаа юм чинь. Тийм. За, миний мэдхийн нэг иймэрхүү үнэгүй зүйлсийг иргэддээ эсвэл бол энд оршин сууж байгаа хүмүүст үзүүлдэг юм байна. Вини хувьд те яг Австрал гэж ярьчихаар нөгөө нэг мууч болгон нөөр болохоор бас нэг дотор өөр зөвхөн болтой гэж магадгүй. Тийм, тийм, миний мэдхийн нэг тим юм байна. Та хоёр нэг байгаа газрынхаа талаар халтаач. Халтаач хамаа юм. За. Би эхэлчихөө Европ нэгэд л ярьснараа те. Тэг. А, ерөнхийдөө бол төвшөөгийн хэлсэнд нөө Европын холбоо гэдгээр шивээд ер нь 70% нь ижилхэн. А, тэгээ мэдээж ус болвол энд бол за гудамжинд бол тэр болгон бас байгааг харддаггүй. А, зүгээр ресторанд бол ус бол үнгүй байдаг. А, яагаад гэвэл карантинаас шууд усаа уудаг учраас одоо жишээ нь ресторан ч юм уу, кофе шоп ч юм уу ороод би ингээ ус уумаар байна, ам цангаад байна гэхээр шууд карантинаас гоожвол усаа хийгээд өгчдөг учраас одоо энд аялж аваач гэдэг юм уу те. Усыг бол үнгүй уучих болно. Тэр нь маш их таалагддаг те. За, зис хоолойтой. Тий, зис хоолойтой учраас карантинаас шууд усаа. За, ямар гоё амттай ус гоочдаг сан тий. За, бас нэг юм нь юу вэ гэхээр нөгөө музейнуудыг бас юу яа. Гэхдээ Австриас арай өөр юм байна. Эднийх болохоор музейнууд нь одоо 7 хоногийн яг нэг өдрөө тодорхой цагуудад үнгүй байдаг. Тий, одоо жишээ нь цэргийн музей гэхэд зөвхөн 3 дахь өдөр одоо 3 цагаас оройны таах хүртлээ үнгүй болчдөг юм уу, open хаалттай ч гэдэг open болчдөг. Яг тэр үеэр нь очиод газ ороод үзэх юм бол одоо тий одоо ингээ хаатл нь ингээ үзэж чадна. За, тэнгуут л одоо техникийн музей гэхэд ер нь бол үнгүй. Тий. Одоо нэг цагдаагийн музей гэхэд одоо 2 дахь өдөр ч гэдэг юм ингээ. А, тий тэдрэн мэдээж ингээ нөгөө онлайн дээр бол хизээ юугээр одоо тэгтээ яг 7 хоног болхон одоо онгорхоо үнгүй байдаг музей бас байдаг. А, тэгээд бас музей маш их ихтэй юу нь бол. Тэгээд битээр бол ер нь эхлээд бол нөгөө энд ажил олдохгүй байж байгаа хугацаанд гэртээ хоёлоо юугаа хийгээд яг үдний үнгүй музейг нь дуусгахыг л нэтээр хайж гал өдөр болох ингээл явж музей үзчихсэн. Үнэхээр одоо манад Монголд бол нөгөө үнгүй гэхээр л нэг жоохон хогийн гэсэн ойлголт байгаад идэв штэ. Тэгээ энд бол эсэргээр үнгүй юм нь баг үнтэй юмнаасээ илүү их гой гой юмнууд байдаг. Бүр ингээд сэтгэлийн кайф өгдөг тий. За, тэгээд зун болгон эднийд нөгөө одоо орон орны гэхэд аюу хэцүү юм а. Миний бодлоор юуны Тайландын Инэтхийн Солонгосын одоо тийм үндэсний эдний цэцэрлэгт маш том цэцэрлэг хүрээлэн фестивалууд болдог. Тэрэнд нь бол үнгүй ордог. Тэндээс бол маш их юм үзээж тэдний соёлоос нь ингээд сурж авах юмнууд айгүй их байдаг. Тэр нь амар их таалагддаг. Жил болгоо тийм юу. А, тэгээд нөгөөнийг айхтар нөгөө парад байгаа ч тест нөгөө нэг гэлээс парадтай. За, тэр парадыг бас үнгүй үзээ. Одоо би нөгөө заавал бичиг баримт шаардагдахгүйгээр үнгүй үзээж үнгүй болох юмнуудыг л хэлээд байна л та. Тэ. За, музей бай. За, тэгээ номын сангууд бас байна. Та одоо Монгол хүн бол шууд паспорттайгаа ороод номын сангийн карт нийлгэчих болно.
Тэгээд одоо амьдарч явах хугацаанд одоо та 7 хоног орч юм уу 3 хоногор аяллаар ирсэн бол тэдний шууд карта нээлгээд эдний өстой дүүрэг болгон дээр номын сан байгаа. Тэгээд ном 2 хоног, 3 хоног. За тэгээд тэнд кинонууд, DVD-нууд эдэр байдаг 7 хоног эдрээр аваад үнгүй аваад шууд үзээд тэр номыг уншаад буцаагаад өг. Тий. Ийм зарчимтай. За тэгээд юу номын сан бол бүгд үнгүй. Тийм байгаа. За тэгэд энэ дээр бас нэг имийг би бүр анх ирчээд бүр ингээ гайхаж исэн юм нь яг холбогдуулаа хэлэхэд одоо мэдээж нэг ажилд орно штэ. За тэгэд ингээ ажил дээр байхад өвдөн штэ. Өвдөнгөт шууд гэрлүүгээ яв гэдэг юм бэл. Одоо манаач ингээ жоохон халуурдаг ч юм уу те. Ингээ би өнөөдөр ингээ өвчтэй байна би ингээ бөөлжэд энэ очиж чадахгүй гэд хэлэх юм бол шууд цалинтай юуг нь өгчдөг. Одоо цалингийн 80% яг хоёо шивэдүүдээр бүгднгээр нь гарын үсгийг зуруулаад ирмэргээ баталгаажуулахгүй. Тэр нь болохоор 7 хоног ч юм уу 3 өдрөөс дээш өвдөх юм бол 1-2 хоног бол өвсөх юм бол цалинтай. Өмнө нь бол нэг өдөр нь цалингүйсэн. Одоо бүр нэг өдөр нь үртэл цалинтай болсон байлаа. Тэгээд тэр нь яагаад тэгдэм бэ гэдгийг гисэн чи хэрвээ чи өнөөдөр ажил дээр өвчтөе ирээд ингэх юм бол чи дорож 5 хүн талдаа. Тэгвэл маргааш нь дахиад 5 чи ганцаархан өвчтөөсэн бол дахиад 5 хүн өвчтөе болоод ажил зогсно гэдэг үндсэн дээрээс тэгдэг юм бэлээ. Ааха. Аа, дээрээс нь хүүхдэн цэцэрлэгт одоо ингээ ханаа төрчлээ. Өнөөдөр ингээ явж чадахгүй маа гэхэд шууд аав ээж нь цалинтай амраачдаг. Хүүхдээ очиж харъя. Хүүхдийг одоо өвчтөе ирүүлж болт. Яагаад вэ гэхээр дахиад тэнд байгаа олон хүүхдүүдийг ханаа төргөн халдаанд гэдэг юугаар хүүхэд өвдлөнгөч шууд цалинтай хүүхдээ харгээл ингээ амраачдаг. Энэ айгүй зөв систем. Яг тэгэхээр одоо хэрвээ тэр хүүхэд өвчтөө өнөөдөр аав ээж нь ажилдаа явах гээд ингээд хэрвээ тэр хүүхдээ өвчтөө цэцэрлэг дээр нь авчихсан бол аав ээжт нь хариуцлага тооцдаг юм бэл. Яг хүүхдээ өвчтөө авчирсан. Яг хүүхдээ хараагүй гэдэг юм хэр. Эмчид өдр үзүүлээг хүүхдээ халуурж яах гэдэг юм хэр. Хэрвээ дахиад цэцэрлэгийн одоо 5-6 хүүхдийг яачих юм бол өвшөө илүү их асуудал болно гэдэг хэр. Тэгээ энэ надад би өөр анх ирээд амар гой санагдсан. Ёстой энэ дээр соёлын шокнд орсон. Нэрээ ингэх ёстой юм байж тээ гэдэг юм тийм. Тэгээ би үртэл одоо тийм заримдаа ингээд тэр чинь мэтэж маа бас зарим усууч энэ чинь бас буруугаар ашиглаа шүү дээ. Ингээд өвчтөө гэл дарах руугаа уцтаад тэгэхээр манайх чинь нөгөө уугаа шартаж мартахаар ажил руугаа очихгүй байгаа үедээ тэлтгэл юм байлээ. Аа. Тийм байна. Цаагүй юмнууд нь бол тэгээ миний мэдж байгаа бол энэ мэн тэгээ бичиг баримттай хэрвээ одоо байх юм бол энд бол өшөө үнгүү өшөө ингээд цалингийнхаа татварын буцаалт шиг тийм үү ингээд өшөө нийгмийн халамжийн юм бол тоо той томшгүй маш их байгаа шүү. Тийм байна. Өнөөдөр зөвхөн үнгүү юм ил одоо аялж ирсэн улсуудад төртөл одоо зориулаад бас тийм үнгүү байж болох юмнуудыг хэлчих тий. За баярлалаа. Тий за одоо Америкийг сонсъё доо. За Америк бол л яг ерөнхийдөө адилхан юм байна. Гэтэл жоохон бүдүүлэг тал да. Аа. Тэгээ бас сонсоод тахад Европыг бол л гүйцгүүлэн. Одоо тэр музей гэдэг юм бол сая төвшөөлж чинь. 7 өдрийнхөө нэг өдөр нь үнгүй байдаг гэ тээ. Аа. Америкд болох юм бол жилийнхаа нэг одоо өдрлөг нэг байна. Аа. Тэгээ одоо 12 музей байлаа гэж бодох сард нэг музей л одоо үнгүй. Тийм байт юм лээ. Тэрнээс чинь 7 өдрийн нэг удаа өнгөө гэж байхгүй. Яг нь номын сан өнгөө. Одоо тэгэл ер нь бол ижилхэн тал таа. Гэтэ яг ганц тойрын бас нэг хилээгүй. Тойр наач ч гэсэн байгаал ах л та. Хилээгүй нэг юм юу вэ гэхээр энэ week гэд нэг юм авдаг байхгүй юу. Тэгэ тэр нь болохоор нөгөө одоо өөрийнхөө олсон орлогыг багаар тодорхойлж чадах юм бол хүүхдтэй хүмүүст week гэж авдаг. Тэгээ тэр нь болохоор 2-7 хоногт нэг удаа өгдөг. Тэрэнд нь болохоор тахианы мах, өндөг, сүү, өглөөний сериал тэ. Нэг тийм өгдөг, үнгүү өгдөг. Хоол өгд юм уу? Хоол хэмжтэй ашиг. Тэгээ энэ бол нэг одоо өндөг, тий хүнс тэ. Тий энд сүмд өгд юм билэ. Сүмд өгд. Энд болохоор хүүхдтэй хүмүүст өгдөг тэ. Орлогоо одоо ингэж багаар тодорхойлж ийж өгдөг юм тийм байдаг. Тэвийг олол ер нь бид нар бүгдээрээ авдаг. Аа тэгэл өөрчлөх илүү үнгүй юм байгаад тахгүй те эн чин дээр юм л бол хүний мөнгөний саан штэ тэрнээс шиг үгүй юм бол Америк бол үнэн гэж байхгүй аа го бас сонирч байхгүй юу аа үнэн сонир мань байгаа ер нь сонир нэрэ шивэд байгаа шүү те
Тий, байгаа байгаа. Тий, Ер тэр нь метро бүгд гэдэг энэ сонирм ажилтгал. байдгийг. Тий. Тэр хараада тэр сонил ер нь их том үзэл Амар судлалын амар. зэвсэг санагдаад байна Тийх надад. бах. Тийх бах. Тий. Тэр бол бас айгүй том бодлого тийм ээ. Тий. Тий. А тэгээ энд нэрэ нэмж Гэжил хэлэхэд санагдаад байна одоо да. санахад хүүхдийн цэцэрлэг үнэгүй. Ай яа. Тий. Улсын. Хүүхдийн улсын бүгд ерөөсөө хүүхдийн цэцэрлэг үнэгүй, сургууль үнэгүй. А тэгээд нэрэ бас нэг юм хэлсэхэд хүүхдийн одоо хичээлийн хэрэгсэл байгаа шүү дээ. Одоо жишээ бид нар 9 сарын нэг ингээл жохоо мэг дэвтэр цаас юу бэлддэг. Энд бол ерөөсөө тийм бэлдэхгүй. Бүх бичиг дэвтэр мэвтэр цаанаас сургуулаас нь. Юу гоё юм. Тэгээд хүүхэд 9 сарын бид гайхсан шүү дээ. Аах ирчээд. Чигээд одоо сургуулийнхаа 9 сарын нэгний юм авсан нь юу авах юм гээд. Үчи чи одоо дэвтэр баалмал авдг юм уу? Юу сургуульд ирч байж л ээдэн шүү дээ гээд. Тэгээл ингээд сургууль руугаа очиод өөрийнхөө одоо нөгөө шүүгээтэй тэр дотор юу сургуулаас нэгээ цаанаас нь бүх юм ингээ хангаад өгч баал маал ном зом баал мал энэ үл өгч тийм үү тийм бүх юм нь байдаг юм билий. За за цүнхээ л аваад очих юм уу? Одоо цүнхс бараг авч явдг юм билий шүү дээ. Одоо энэ манай илэр чи бүгд тэ нөгөө юм бокстой байдаг ус локтой байдаг. Тийм бокстой тэр дотроод юм ээчдэг тэгээд өөрөө л тэр чи дугуй мугуугаа унаад скутер дээр унаад хурж ирэл тэгээл энд дэ гэртэ байж байгаа л тэгээ даалгавар маалгавар тэгээ даалгавар яасан гэж ч үгүй тэгээд сургууль дээр хийцэн гээл тэгээл за тэнд бүх юм байгаа өөрөө бол тэгээл очхол ёстой очхол ёстой хүүрээ чирээл очих гэсэн өөрийгөө чирээл очхол ёстой гэсэн тэнд гигэн дүрэ харуулчихлаа юм бол тэгээ бүх юм цаанаасаа бүх юм цаанаасаа одоо тэгээ эдний энэ ахлах ангийн хүүхдүүч нэг юм айпад жижиг гэн ноутбук барьа яваад итгэв сургуулаас тэгнэ тэр За бүр. Одоо тэгээ нөгөө дэвтэр номчин моднаас гарсан биз тээ. Аа за. Тий, тэгээ тэр сургуулаас өгж байгаа ноутбук, тэр iPad эдтер чи ингээд яг тэр сургуулийн бүх програмууд яатсан. Өөрийнх нь ингээд бүх юмуд нь орцсон, системд нь орцсон. Тий. Тэр амар гоё сайн. Жаргаад гэм байна. Энд бол гоё юм бэлээ, тэр сургуул мургуул юу эдтер нь бол. Аа тэгээд эн чин ихтэй сургуул үнгүй хэлсэн штэ. Тэгээд энэ сүүлийн 5 жил гэж сонссон баха төлбөртэй болгоцсон бэл. Одоо ганц үнгүүч герман логоцтой. Герман. Намаг ирэхэд бас энэ Виниг сургууль үнгүй байсан шүү дээ. Тэгээд нэг 4 5 жилийн өмнө нь 5 6 жилийн өмнө нь үнтэй олсон та монголчуудад нэг 3 4 улсын иргэдэд. Үнгүй байж байгаа. Тэгээд ганцхан монголчууд ч гүчлэн үерсэн баху 3 4 улсын хүмүүс тэгэл лэрэл нөгөө сурахгүй. Тэгэл я эн чи яа чи бас юм та нөгөө сургуулаараа хийчихэл тэгэл нөгөө нэг ажил хийгээ л мандагад дисэн мэд удвал те эн чи хятадуд энийхүү хоёр яг тэгсэгс тэгээд үн сургууль төлбөртэй болох гол шалтгаан юу вэ тэр хоёр орны улсууд гэжэл тэр гурдахч орных нь л үнтэй юм биш үү тэрнээс ш ирэх нь болохгүй шүү дээ тийм л юм байна да очиход уусан уу Тоосон тоос өөр хэлсэн баг тэр вик л байна өөр юм байх ба яг нэг юу байна би нөгөө хоол зөөн ааха тэг яг нөгөө хотын төвийн Starbucks-ууд тип гэдгийн хавьчуд нэг юм нэг задхаа мөнгө хийгээд нөгөө гэр оронгүй хүмүүс орж иж тэрүүгээр кофе худалдаж авдаг нэг тийм Starbucks-ууд гэх юм тэгэл болоо тоо тэр бас гоё юм байна тий тийм байна тий нөгөө задхаа мөнгнүүдээ тэр саунд нь хийгээд тэгээд гэр оронгүй хүн орж ирэхээр нөгөө кашер нь тэндээс мөнгөний доллоод юу нүддэг. Аа. Оо за. Би тийм юм ээ. Тэрнээс чинь Америк бол ер нь бол юм их дургу авахал дуртай дракод. Оо энд чинь нэр төрсөн хүүхэд болгонд мөнгө өгнө шүү дээ. Манай охин одоо мөнгө авч байгаа. Оо за. Тий, сарын мөнгө өгдөг. За. Тий. Хүүхэд энд бас өгдөг гэсэн баха. Германс юу Австрид яах юм? Хүүхдүүд нөөснөөр хөөцөлдөж чадвал өгөлгүй яг 18 орчин нөгөн шүү дээ. Америкт хүүхдийн мөнгө гэж өгөхгүй юу? Өгдөг гэсэн өгдөг гэсэн. Ааха. Тэ өгдөг гэсэн. Тэгээ одоо энэ хүүхдийн мөнгөийг чинь бас нилээ яриад байгаа юм билээ. Нөгөө лалын шашлангууд чинь ажил хийхгүй хүүхэд гаргаад хүүхдийн мөнгөөр амьдраад байгаа. Одоо наа таа бүр өстэй амар олон 5 6 хүүхдээ тэгээ 5 6 хүүхдийн мөнгө чинь тэгээл бол чи тэгэл тэр айлыг тэгэл болгочтг үл юм биш шүү дээ. Танаа уусад залуу найзууд яагаад манай уусад болохоор мексикчүүд л байна нэр. Асуудлууд. Мексикчүүд бас яг тийм юм шүү дээ. Нохоо шүүдүүдийн шүдний өвчин баг тий. Тэгээ мөнгөний нийтээ сууж ажиллах шаардлага.
За. Би яг нэг ийм сэдв яриад бас нөө зарим нэгэн хүнд хүрх юм болвол гой гой юм хийчих залуучууд зөндөө байгаа шүү дээ. Тий. Тэр бас нэг санаачлаад эндээ санаа аваад бид нар улс их орондоо яагаад хийж болохгүй гэж тий. Заавал өөр залуучууд гээд авахгүй бид гурав очиод бас нэг жижигхэн хэсгээс нь ч гэсэн бүгдийг хийж чадахгүй ч гэсэн гой эхлүүлчүүд болж л байгаа байхгүй. Тий. Тийм ээ. Тий. Тийм учраас яг хөөд улс болгонд ямар байдгийн бол гэдгийг сонсох гээд аа тэгээд сонсож байгаа хүмүүс маань бас нэг бодоод ингээд хүн бас нэг өгөөгөө гой санаа өгж байгаа ч юм бэл үү мэдэхгүй шүү дээ. Бид нар нөгөө нэг өдөр тутмын амьдрал байгаад болохоор өөртнөө нэг анзаарч төвшил болсон тоохгүй байгаа болохоос шүү дээ. Тий. Тийм үгнээс ийм асуулт асуусан юм аа. За баярлалаа. Ханч хөнхөө сэдв гэсэн биш хамгийн хурц сэдвийн хөндчих жоом. Тийм лээ. Харин тийм. Сүүлийн тэмээний ачаа хүнд гэж хэлсэн. Сүүлийг сайхан муу шиг лээ. Ер нь дандаа ер нь сүүл төвшөөгөр яриулж ямаар юм биш үү ер нь бол. Тийм бай. Тийм энэ одоо анх чинь л за уламжлал ёсороо төвшөө эхлэхүүгээд идэг үү. Яс огцом хамгийн сүүл рүү явчихваа би сая. Чи ер нь сүүл муу шиг хараа ер нь айгүй тийм даацтай л муу шиг хаадаг шүү дээ. За за за. За за тэгээ өнөөдөр ингээд дуусгая да тий. Тэгээд энэ тэгээ да тэгээ. Тий бид гурви ирчүүд ийхүү ярьсан байдгийг гэсэн одоо подкастыг одоо сонссоо ирчүүд болон сүүчүүд маань бид гурви сэдвдээ өөрсдийнхөө бодлыг хуваалцаараа. Аа тэгээд нин угу сайхан хуваалцаараа. Тэгээ бид нар өнөөдөр хоорондоо нэгнээсээ мэдхгүй юмаа сонсч ээж үзэл бодлоо илэрхийлж хамгийн гол нь зөв байдлаар шүү дээ. Зөв байдлаар энэ онлайн орчинд илэрхийлж ээж аа өшөө цаашаага энэ маань ингээд тэлэх учиртай юм байгаа. Тэрэл зоригтойгоор одоо энэ подкастыг эхлүүлсэн шүү дээ. Тэгэхээр энийг сонссон хүмүүс маань доор хаяж та цаашаага 5 хүнд яриараа. Австрид ингэдэг юм байна. Шведид ингэдэг юм байна. Америкт ингэдэг юм байна гэдэг. Тэгээ 5 хүн чинь цаашаага дахиад нэг 5 хүнд ярихаар бас нэг нийгэмд бид нар өнөөдөр яаж амьдраад байгаа юм бэ гэс бас нэг эргэцүүлэл болгоё л дээ, тэ. Аа. Бид нар яаж бас өөрчилж болохоор байна? Тий, яаж бас өөрчилж болохоор байна гэсэн. Яг хийдгүү маа гэхэд бас нэг санаа аваад орчин тойрондоо зогцсон, тийм ээ? Тий. Байж бас болох л юм, тий. За, ингээд дуусгая. Дараагийнхаа подкаст дээр уулзцгаая. За, баярлалаа. За, баярлалаа.